Баажан анх тамиш шинэ хийж авчихсан. Би ер нь жоохон сүлд авсан баха. Ер нь сүлд гэдэг нь 20 гаргаад 18 дэх жолооны курс төгсөв. Биш юм аа 2000 он жолооны курс тийм ээ 2000 он жолооны курс суусан юм. Аха. Тэгээд нэг 2000 анх тамиш ямар юм шимээс. Манай дүүд нэг машин авч өчөөд надад машин авч өгөөгүй яваач. За. Яг манай дүүч уусан машин ээ тавьчих. Тэгээд ясар тус ярахдаг юм болоо гэж өгч байгаа юм л. Тэгээд тэр нэг нөгөө буруу үрэлттэй нөгөө манайхан бол нөө үнэ гэдэг лөө нөгөө нэг Бенц 230. Аа. Тэг. Тэгээд тим байсан. Яг биш үнэ тэр чинь нөгөө 230 чинь богино бандгар бандгар бандгар. Тэгээд тэрийг болохоор манай дүү өөрөө бас бид чинь гадаад сурангууд манай дүү яг хооронд унжаад тэгээд өөрийнхөө машиныг өөрөө Пажеро авсан. Борчин Пажеро гэдэг ус. За. Тэрийг хамгийн авах гэхэд. Гэтэ тэр үед чинь тэгээд нөгөө мөнгө төгрөг тэг авах чинь хэцүү. Машин ч бас үнэтэй шүү дээ. Тэг аав ичл авч гүсэн байлаа. Чи бол яг өөрөө. Яг өөрөө. Яг өөрөө. Ээж аавс нэг төгрөг чагаалга. Амдаа. Nice. Тэгээд салбар тийм үү? Nice. Тэг. Тэгээд ундах манай аав ээж нь бол сугаалт юм. Та яг өөрөө машин бол та яд юм бол 6 цэнгэлээ хэрглэж тэр үед бол тийм шүү дээ. Тэр үед чинь хэн болго машинтай биш үлээ шүү дээ. Тэгээд өөрөө өөрөө танах хэвчтэй гээд. Тэгээд шүү дээ яг би бүр банк процесс зээлж гараад авчихсан. Тийм. Тэр үед. Би бол тэр чинь банк процесс ламбарт их баг юу вэ тэр үед чинь. Тэгээд хатгалан зээл өршөө гэдэг. Одоо ч банк процесс тэр үед хатгалан зээл өршөө болж байгаа хөө тий. Тэндээс яаж авчихсан. Тэгэл 24-т дээр л үү? А? Юу лээ? Тэр 20 гараал 30 бажираа авчихсан. Тийм ээ 23 дөрөвтөд анхны машин авчихсан. Авчихсан юм байна жоохон. Ээж чаа бах маа авч өгчихсэн. А би л өөр авчихсан шүү. Тий. Тэгээ одоо тэрнийхээ мөнгөийг төлнө гэж хэлээд одоо төлөг байгаа юу? Төлөг байгаа. Одоо төлж болдгоо юм уу? Одоо төлж болно. Тий. Тий. Гэтэ инфляци бодно шүү дээ тий. Инфляци бодож үлдээ. Нөө ээж аа бах мах тав зүр эзэж инфляци боддог шүү дээ. Тий ямар шиг. Хүү муу боддог шүү дээ. Тий. За атцсан. Тий. Тэрийн донд нэг авч гсэн анхны машин надад бол сайхан өнгө өсгөөд үржүүлээд явж байгаа тийм. Тэгэд анхны машин авах бол одоо бол илүү амархан болсон. Simple application-аар ороод 300 сая хүртэлх машины зээлийг 60 сарын хугацаатайгаар авч болно шүү. Би наач одоо амар амар болчих тийм. Тэр үед зовдөг гэсэн чинь. Орлого л батлах юм. Одоо л зүгээр ингээд нөгөө нэг орлоготой бол машин авах асуудал. Нийгмийн даатгалын орол орол. Тэгээ нийгмийн даатгал төлөөд тэгээ дэрэс нийгмийн даатгалаа төлчингүүтээ За баярласаа. Гоё шүү. Гоё гоё явлаа. Урд урстай гоё явлаа. Тэр орлого батлах л хэрэгтэй юм аа. Тэг юм бол тэгээд машин авах хэд 300 сая төгрөгөөр машин авах хэд simple application стоо явлаа. Тэг. Гоё явлаа. Тэгээд хамаагүй хамаагүй юм хгүй. Нийгмийн даатгал төлөөд нөгөө цалинчин доктортой батлагаа тоочлоо шүү. Тэгэл тэр simple дээр чи ингээд нөгөө чиний нөгөө зээлж гараад ирнэ шүү. За таавал батлагаа таа юм байна. Үр зээлгүй юм байна. Ингээд машин авнаа. За 300 сая болие. Нэг 40-50 сая төгрөг асуудал гараад ирж штеп. 60 сараар хуваа төлнө гэхээр. Аха. Тэгэхээр чи одоо нэг 40-50 сая анхны машин нэлен гой машин авчих шүү. Анхны машин тийм үнэтэй машин байх ямар ч хэрэггүй штеп. Гэхдээ 50 сая бол аюу гой машин авчих одоо. Ер нь бодохоор А бидрүүс үед бол би сая боцод чи 2002 мөр болж байгаа юм байна. 22 мөр төдөл юм бол таагүй юм да. Гэхдээ биш 12 мэдгүй насаа хэлэх юм уу те. Тэгээд тэр үс симпл үсэн бол гоё л байлаа. Одооний хүмүүс бол гоё нөө симпл. За тэгээд өнөөдөр манай зочин бол их гоё төрчин байгаа. Тэгээд та нар мэдээчрийг нөгөө юу болсон байгаа дээ. Үтсэн байгаа. Одоо ярьж тэг тэнэгдэхгүй. Питер үтгий тэнэгдэхгүй болоод одоо нэг 20 дугаар болж байна. Хаашид ихний 70 дугаар тэнэгдсэн юм байсан. Тэгээд өнөөдрийн зочин бол үнээр хүмүүсүүдийн маш их хүлээж исэн зочин. Тэгтээ нөгөө нэг заана ахыхын тухай сонсч исэн. Бид нар бол заана ахыхаа хүүхэд байхасаа эхлээд дэлгэцээр хошин урлагийн тоглолтоор тий нийтмийн жүжигээр за тэгээ сүүл драмын кинонуудаар үздэг. Тэгэхээр заа наахыг бодит амьдрал дээр ямар ярьдаг хүмүүс бай гэсэн яг одоо бүгдээрээ харнаа. Би бол асууцаа өрөөс нь гэсэн чинь ажил бол ажил амьдрал бол амьдрал өөр шүү дээ гэж. За тэгээд бидний урилгыг авч бас хүрэлцэн ирсэн Эрдэнэ цаах та бас баярлаа. Тэгээд бас ойртол бид нар бас ингэж ярилцчих та үлдэж байгаа юм байна. Тийм ха. Тий, тэгээд яг ингээл тий дундаа оролж мөрөө халаас өө сайн мөн ах сайн гэх юм. Би ч орчих их олон урилга авдаг байла танахаас очиж.
үздэг байсан юм. Үздэг их болго үздэн. Би бол байнга очиж байгаа. Мөнх юм. Урлаг байна. Байнга. Урлаг тэр ахана ч өөрөө бол урлаг өгдөг шүү дээ. Өгнө өгнө. Өгдөг хүн дээ өгнө. Чамлахгүй байхгүй юу? Тэр зөвхөн өөрөө хүнээс урлаг авах. Манай урлагийн хүмүүс надад авчдээ. Чи ч манай урлагийн биш болсон байхгүй байхгүй юу? Наад. За. За наахан минь завгүй их завгүй байх шиг юм дээ. Жүжигин бэлтгэл жүжиг орой тоглолт гэдэг те. Ер нь завгүй байна. Тий, одоо нөгөө гинзэм жүжиг маань хоёрдах одоо бүрэлдэхүүнээрээ бас шинэ бүрэлдэхүүнээрээ тоглоод үрдний ихний бүрэлдэхүүн дуусаад одоо хоёрдах бүрэлдэхүүнд дахин төрсөн. Дахин гурван шинэ жүжигч нөгөө групп төс өөрчлөлт орсон. Манай гавья жүжигч нараа ихч. Тэгээд уугнаа. Дөлгөнөө гэсэн жүжигчд бол ингэж баг өөрчлөлттэй. Өөрчлөлт орчих. Тэгээд шинчлэгтэй дахиад тоглож байгаа. Гимзэмчин бас сонирхолтой байл та. Яг одоо нэг бүүн болоод хүмүүс битүү болдог сошиал. Оо гимзэмсээ гоё юм гэж явж байна. Анхны гимзэмчин яг хэдэн он хамгийн анх яг яачсан? Гимзэм бол ер нь бол юу юм бэ? Өөр арман واخхой. Арман нь болох нэг жүжиг болж тавигдах нь хэцүү. Ер нь гээд их боломжгүй гэж үзтэй юм байна. За. Тэгээ яг Оросд бол нэг 3 4 театр бол тавьсан байлээ. А Монголд бол яг энэ пост драмаар бол анхных юм байна. Оо. За. Тэгээд тэр Рамайнаг одоо жүжиг болгоно гэдэг бол их хүнд байхад манай тэр энэ баяраа гэдэг одоо манай зохиолч энэ жүжиг хэлбэрт оруулсан нь бол одоо үнэхээр юм бас гайхалтай гэж хэлмээр. Баяраа бас баяр үр хэрэгтэй. Тэгээд энэ Батхолд Фаустыг тавьсан манай гидс төгссөн найруулагч Батхолд манай энийг ингээ пост драмаар. Гэхдээ их хүнд биш, их хүнд зохиолч шүү дээ. Тэрийг маш энгийн ойлгомжтой ойлгож тээ. Ялангуяа залуустай айгүй сайн ойлгохдохоор тавьсанд бол одоо бас тэр хоёр баяр үр хэрэгтэй л гэж бодож байна. Фауст бол надаа би яг Фаустыг үзчихсэн корпоратич. Фауст бол нэлийг хүнд санагдчихсан. Тий. Үнэхээр тийм бас нэг ингээд бүлээж авахд бас тийм бодох юм ихтэй. А гимзэн болохоор арай Фаустаас арай гимзэн бол яг оо ерөнхийдөө их ойлгомжтой. Тий. Тэр их хүнд асуудлуудын бол илүү их цэцлээд. Тэгээд текстүүд бол хүмүүс шууд их шууд ойлгохтой. Тэгж тавигдсан тал юм их онцлог. Хүн их үзад байгаа би бас тэгж л ойлгоод байна л да. Ялангуяа залуучууд их үзэж байна. Энэ заавал үзэх. Заавал үзэх хэрэгтэй. Яг л энэ хүний ялангуяа залуусыг заавал үзмээр байх гэж би одоо уриалмаар байна. Тийм. Би нөгөөсөө занах яг орж ирэхэд ярьж байсан те. Надаа нөгөө урилга ирсэн ингээд жүжигчин баярмаа дуу маань урилга өгсөн. Тэгээ би нөгөө театр гэдэг бол миний хувьд нөгөө хүнэлж очих хэвээр гоёж те, гангалж гоёж, их нэртэй хамт ингээд гоё дээр очиод гэрчэн бичагтай ингээд суугаад те ёслийн устаа очиж суух хэвээр. Тэгээ нөгөө ойр нөгөө завгүй болохоор сая амжихгүй байна гэдээ яг ярьж ил л да. Ер нь бол театрын соёл бол ер нь тийм биз дээ. Хамгийн гоёроо хүндэлчихдэг. Театр ч өөр их гоё л да. Жүжигчний хөвч их гоё. Амьд урлаг واخгүй. Яг л жүжигчин үзэгч хоёр бол ингэж сэтгэл зүрх одоо бие махбодоор холбогддог. Оюун санаагаар холбогддог. Тэгэхээр энэ нь болохоор л одоо театрын одоо гайхамшигт хэрэгж байгаа боддог. Жүжигчин үний хөвч гэсэн тайзан дээр гараад өөрийн гэсэн тэр орон зайд ингэж үзэгчд ороод бүгдээрээ нэг юм нэг вакуумд ороод ингээд тэр мэдрэмжийг авах шиг одоо гайхамшигтай байхгүй. Тэгээ одоо гимзэн маань ер нь яг л тийм л байдал тоглогдож байна. Үзэгч юм хэрэг гоё хүлээж авч байна. Загнааны өвчсөн амар кайфтай байна. Тоглоход тий. Тэр нөгөө нэг би нөгөө нэрийн Хэд Леджер үлээ нөгөө Бэтмени Джокер тоглодог жүжигч. Тэгээ тэр жүжигч маань яасан бэхээр нөгөө нэг яг Бэтмен Dark Knight тоглолцоо тэр нөгөө дүрээсээ буцаж гарах гэж их нөгөө аймс сэтгэл зүйн асуудал туулаа. Тэгээ тэргээд авч чадаагүй гэж яриад байдаг шүү дээ. Ер нь бас тэгж нөгөө дүрдээ хит орох юм уу? Тийм тэр нь эргээгээ кафтаа ч юм уу эсвэл хизүү золдтой юм байх уу? Ер нь нөгөө юу яадаг шнэ жокер сүл тоглосон өөрөө бүх сар нөгөө сэтгэл зүгээр бэлтгэнт бол хав харанхуу газар ганцаархнаа байж нөгөө өөрийгөө бэлтсэн гэдэг шүү дээ. Ано жокерийн нөгөө сүл гардаг кино нөгөө Феникс жокер. Тэгж өөрөө тэгээ 14 5 жил тураад тэгсэн. Тэгээд ерөөс юм харанхуу орчинд нөгөө тэр мэдрэмжийг авах гэж ганцаардах мэдрэмжийг авах гэж ганцаараа ингэж байж тэгж тоглосон гэж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь одоо шиг миний энэ жүжигчэн дээр тоглоод байгаа энэ паслетний тост гэдэг одоо сүлийн хундал гэдэг монолог баг юм л та. Энэ юу хөө нөгөө төшмөл тэгээ бүх юм бодоо олцсон амьдрал ингээ сүрчсэн гэх нэг жижиг дунд төшмөл байгаа байхгүй. Тэгээд яг хамгийн сүлд нь их охиныхоо одоо бие үнсэн мөнгөөр амьдраад одоо голоо цоогоод тэгээ эцэст бол ингээ амьдралаас ингээ явж байгаа. Энэ монолог ингээд уншихад бол өөр ингээд мэдрэмж ингээд төрнөлтөө. Би ч одоо охинтой юм бол тэгэл тэр мэдрэмж ингээд авчих юм бол ингээд яг аюугаа гоё яг тохоо үед бол яг ингээд тасарчлаа юм л да. Яг яг тэр очноос тасраа яг тэр яг одоо тэр нисдлээ л одоо тэр бүхэл юм бол ингээд өөрт
тийм нэг хэлж мэдэхгүй мэдрэмж үүдэх байхгүй юу? Жижигчэн та. Тэгэл тэрнээс дуусаад гарахад жоохон ядарна. Дотоод хүч гэж гарддаг. Дотоод энерги гэх юм уу тийм. Тийм бол нэг хүнээс их гарддаг учраас ингэ. Маш гоё кайф авсан мөртлөө би сулрцсан байдаг. Маш ах хэсэр мэн. Та одоо юу гэдэг? Аа, за бүхэн хошин уралдагт тул таны хийсэн ямар гавья байгуулсан яас нэг Монгол мэдхгүй нэг ч юм байхгүй. Бид нар өөрсдөө хүүхд байхасаа та нарыг үзэж өссөн. Тэгээд таач нөгөө нэг яг хошин шиг дөрөв алдаг штэ. Шал өөр одоо байгаад шал өөр эрдэн зам байдаг байхгүй. Тэгэл яг тэндээс гараад ингээд үндсэн эрдэн зам. Шууд ууртай эрдэн зам. Шууд өөр эрдэн зам. Ууртай эсэлтэй зүгээр яах вэ? Нөгөө хүмүүс бол ингэж л боддог юм аа л да. Энэ амьдрал дээр ингээд хөгжөлтөө мөгжөлтөө одоо тийм л хүн одоо хошин урлагийн одоо жишээ байх хэрэгтэй. Гэхдээ бас тэгвэл миний өөрийн байга байдал бол ерөнхийдөө нэг юм царай мараа жоох яргурдуу ч юм уу нэг тийм л юм шиг байлээ л дээ. Хүн өөрийг анзаардаг нэг жоохон дууц өөтэй ч юм уу тэр нэг тийм их юмсэг ч юм шиг тэ нэг тэгж ингэж хүмүүс тарагдаад байдаг. Тэгээ хүмүүс нэг нь ингээд гайхаад байдаг байхгүй юу? Ингээд суухаар нэг өөрөөрөө байгааг нөгөө яг тайзан дээр байгаа юм шиг байх хэрэгтэй гэж хүлээж авах гээд байдаг. Одоо миний нэг зовлон байгаад байна шүү дээ. Тэгээд амьдрал дээр ингээд байж байгаа ямар сайн амар гоё хөгжөлтэй хөгжөлтэй амар үстэй юм чи тэгээд амьдрал дээр болохоор ингээд ярвага суугаад байгаа их цантай гүй байхгүй юу? Тэр чинь ерөөсөө л ажилла хийгээл одоо тэр хүнийг нээх хэрэгтэй юм а хийчихэл тэгэл амьдрал дээр байгаар л байж тэгдэв. Би бас тэтэж таха яг одоо энэ влог дуусаад энэ чинь влог гараад хайцгаа очиж. Энэ нэрс алц алц гэж яагаад алц гэвэл энэ би доктор ингээд энэ өдөр алчаад яг камер дуустал тэгэл хэвчээ шат өөр. Яг хүний характер л юм л да тий. Зарим хүмүүс бол амьдралтай гоё хөгжөлтэй ийм юу та байгаад яг ингээд харахад яг аа юм гэсэн хөшөөрлөг юм шиг юм шиг гэдэг. Нэг тийм зөрчил байна. Тэгээ нөгөө нэг юу яадаг вэ хөөхтэй. Одоо ингээд нөгөө хүмүүс гэхдээ инээдтэй хөгжөлтэй байлгүй л яах вэ. Тийм. Хүн юм ч одоо дандаа гэдэг нь бүр энэ тэнд ингээд байх чи юу юм зүгээр. Яг нэг найзтай болно уу тэгэл дуусна үст тий. Бас дуусах шүү дээ. Бас ам халуул тэгэл дуусах л та. Нөгөө одоо гурлаа хадна. Ингээд байх тий. Одоо гурлаа сайх ярина. Нөгөө намайг хүмүүс ингээд харахаар ингээд гүй уулцах гэж юм сагсэрэд байдаг хөөхгүй нөө сагсны. Яг л айдлах юм л та. Тэгээ таныг харахаар ингээд тий бас ингээд нэг инээх кайф аа. Инээх гэхэл ингээд инээд байгаад байдаг хөөхтэй. Тэгдэг нөө тэр чинь одоо онцлог л байгаад байдаг. Тэр чинь нам мэдхгүй шүү дгүй характерууд мэдхгүй. Тайзан дээр байгаа юм аа л хүн хүлээгээд авчдаг юм байна л та. Яг хэрэгээр ингээд харцсах гээд нөгөө хүнийг сонин хөмсгөж ангиж суугаад байдаг. Тэр энэ бол яг хөө мэрэгжил одоо амьдрал хоёрын нөгөө тэгээ ялгаа салгаж их юм уу мэдээж би бол тэнд хүн инээх хэрэгтэй л амьдрал дээр хүн инээх гэж хэлдэг байлоо та бас сонь шүү дээ ямар ч үчиртэй юм те нам бас тэгээ түрүүн нэг нэг уушлаар одох юм аа Хокин Феникс те Хокин Феникс Жокин Феникс Жокин Жокин Хокин Хокин Феникс за уушлаа буруу байл тэр Жокерыг үзээд танд юу гэж бодсон анхны үзсэн сэтгэл тэр ингээд нөгөө үдчихэж байгаа хүнээс нөлөөлөх нөлөөл нөгөө ерөөсөө л нөгөө яг тэр дүрдээ орно гэдэг чинь л одоо бүх зүрх сэтгэл би мах бодтой одоо бүх юмараа орсон гэдэг бол тэр юус гайхалтай л гэж хэлсэн. Тэр бас ховор аймаа хэцүүлтэй. Биш яг тэгж орж бүх юмаа тэг золиос тэг чи золиос шүү дээ. Тэг чи сэтгэл зүй нэрв те хамгийн эд эс одоо бүх юмаа бүгдийг золионд гаргаж ийн гэсэн үг л дээ. Тэгж ш тэр дүр өөрөө тэгж үрд үнтэй тэгж хүмүүс тэр гайхалтай сахав гэж байгаа юм. Би дүр бүтээн гэдэг л тийм дүр бүтээн та одоо яг мэрэгжил талаас нь харж байгаа. Та яг үзэгч талаас нь харах юм бол тэр кино үзэгчдэд яаж нөлөөлөх вэ? Одоо та ингэ нэг уран бүтээл хийхдээ за энэ үзэгч энийгээр үүгээр нэг ийм мессеж өгч ээжигээ хайрлаа, аавыгаа хайрлаа, эсвэл энэ хайрлаа гэж хэдэм аа. Нийгэмд ийм асуудал. А тэр киног үзэхээр надад бас нэг бодол төрсөн. Би бол тэрийг үзэл ингээ ганцаардлаас тий одоо мэдээл ганцаардлаас л байсан. Ер нь л хүн ганцаард гэдэг бол амар шүү дээ. Ганцаардл гэдэг бол ерөөсөө хүнийг ерөөсөө өсөлтөн болгодог байхгүй. Маш баяр. Тэгэхээр ганцаардч болохгүй. Тэр кино үзүүлсэн. Тэр хамгийн аим шиг тэр. За бусад юм бол амьдралд бүх юм байна. Ганцаардл гэдэг бол хамгийн аюул. Ойлцоо. Тэгэл би ч юм ганцаа гэж явуул. Баяр чадчих үү тэгээд дагаад өмдөл явж идэг. Аль болох олон дунд бужигнжил яваараа та. Ганцаардчихгүй тэгээд би ч хаа бүгд заримдаа гэж ганцаардах гал буруу тийш хараад зогсож байдаг байхгүй. Болон болон дээр. Тэгээ ханаа бас. Хүү яа юм. Ийм л юм байт юм байна. Багаасаа хайр үзээгүй хүн те. Аа. Тэгээ багаасаа хайр инэрлийг үзээгүй хүн өсөнд айсан болч л өсдөг юм байна. Тэгээ үгүй багтээ. Тэ. Тэгээ хайр төрөл нэг хайрыг нэг хайр нэг эцэгийн хайр ч юм уу ямар нэгэн хайр. Нийгмээс авах хайр ч гэдэм үү те. Бүх төрлийн хайр те. Тэ. Тэр л байхгүй тохиолдолд хүн. Манай влог би холох нэр юу гэж манай би яг хамтдаа яриад орсон болохоор бүр ингээ асахгүй чадахгүй шүү өсөж өшөрхөд гэх юм уу юу гэх юм те. Манай
Улаг ууг нэг юм нийгмийн шинжтэй гүн ухааны мэдээж ярьдаггүй хөнгөн жанр. Гэхдээ би дахиад нэг асуудал асуучих. Тэгээд гурлаа. Энэ нөгөө тэр надад Жокерыг үзчихэд манай нийгэм бас нэг тийм бүтхүүнийг бүтээгээд байгаа юм шиг санагдсан байна. Яг тийм л байхгүй юу? Тэ. Өөр нийгэм өөрөө харьцуулчих. Зөв. Үнэ. Юу орж ирж штт. Нийгмийн асар их энэ даацаачаад тэ. Энэ их дарамт, энэ хурд, хөгжлийн хурд. Энэ бүх юм чинь хүний мөн чанарыг одоо үүсгэчихэд их. Тэгээ нэг нэгэ бүүл ирдэг. Энгийн юм ярих талууд утсан байх тий. Хүний амьд харилцаа байхгүй болж эхэлчихэж байна одоо. Та нар энэ анзаараа одоо сүүлийн хүмүүс ийм хүнтэй ярихгүй болсон байх шүү. Мессеж чиг. Зүгээр ингээл нэг харилцан яриа нөгөө амьд харилцаа чинь амар ингээд. Ер нь бол энэ гинзим интер бол ингээл бас тэр тал руу их л юм ойрсон шүү дээ. Ингээд ингээд ялангуяа залуу шүүд нь маш их хүндэтсэн. Үзэл бодолтой өмч байх хүний хувийн ихчлөлийн орон зай тий хүний хувийн орон зай руу одоо ямар их халдчихлаа одоо бүр дэндэж шүү дээ хүний бүр баран ингээд өөрийгөө гутраад хинч биш болтол дайрчин тэгэхээр энэ хувийн орон зайн тухай Достоевский ч өөрөө тэрний тэр хүний хувийн орон зай гэдэг юм маш их дээдэлдэг тэрийг барьдаг хүн байсан бэ тухайн үед 1800 тэр 20-од хэдэн оны үед чинь өөрөө амьдэрсэн хүн байл л яг л өөрөө нээс жаахгүйгээр амьдэрчсэн. Тэгэр ер нь бол яг тэр зохиол бол Достоевскийн зохиолуудаар тэр бол бүр дэндүү үнэртчээд. Манай бааж чим бол өөрөөр амьдэрж байгаа хот жишээнүүдийн нэг шүү. Ер нь бол тий, ер нь хүн бол өөрөөр дураараа хүн шүү дээ. Дүрэнгүй амьдрна гэдэг нь тийм гоё. Тий. Хариуцлагагүй. Дүрэнгүй гэдэг нь тэр буруу хэзээ ч муу муха зүйл хийхгүй. Тий, тий, тий. Одоо буруу зүйл хийхгүй. Одоо ч арих тайм хэрэгэлдэггүй шүү дээ би тий. Амьдралынхаа зөв хэм маягаар хин нэгэнд гай болохгүй. Тий, тий, яг зөв. Хүн үгүй ядахгүй. Ахта бусдараа бол яг өөрөөрөө амжилттай үзэх бодолч хэлээ та. За. Хойлоо нөгөө влог эхэлчих хад спонсоруудаас танилцуулга шууд амттай яриа болчихлоо тийм. За. Занах уснаас сонгож уугаарай. Ориглон шүлтлэгтэй энэ болохоор ориглон. Энэ болохоор ингэ нөгөө яг экос хамгийн дээд л учраас. За. За. Би ориглон авнаа. Энэ хамгийн сайн цэвэрлэг шин манай экос тоо. За тэгээд манай онлогийн тийм мянган юм итгэлч UB Euro гэдэг энэ 10 үндсийн маань хийдэг дотоодын шараа хэрэг байгаа. Та ажилтаа явж байгаа. За би одоо нэг ажил орой тоох хэрэгтэй болохоор яг уу тулгнаа. Тулгчээ. Ажилтаа явж байгаа тэний ажлыг хүндлэхгүй яг уу. Тайзан дээр гарах гэж хүн тайзан дээр гарах гэж хүнээ ч юу н бүзгчтэй хүндлэхгүй ч болохгүй сте тий. Болохгүй болохгүй. Тий. Чи номер 1 дүрм штэ. Тий. Төчсний өрийн ёс цөө гэж яг өнөдр би боддтой хаа нөгөө яаж хөтөч үрчих юм болохгүй гээд зүштэй хүн энийг орчдохгүй шүү дээ энийг орчдохгүй ерөөсөө орой болго уусаага тэгэл дороо халагдана цаатад орсон 7 оноо л халагдана би 16 дахь жилдээ телевизийн эфирт гарч байгаа би хизээч телевизийн эфирт хүндлэлгүй орчихгүй шүү яаж нөгөө сонгож за амжилт за би энэ бүр болох шүү тий за чамтай болохгүй байсан ойр тус юм яриаг за одоо гой гой сэтгүүр орно хаа за эхлэе за эрдэнэ цагт нэр та энэ тэтгэн ярилцлаганд нэр баг орсон байлаа тий Ястаа ороогүй лээ. За одоо би асуучих шиг сонсоож байна. За. За тэгээд нөгөө Эрдэнэ анх одоо ер нь ажилгүй төгссөн юм бэ? Соёлрол их сургал. Нөгөө 10 жил. 10 жил чинь би хөдөө төгссөн шүү. За айл Улаан гомт төгссөн. Улаан гомт. Ус. Аа за. Тэгээд шууд Хотгоо соёлрол их сургалын эсэлт хийж ороод тэгээд төгсөөл аа хуучин армийн драмын чатар гэж үсэн. Аа. Тэгээд тэр нөгөө зах зээл болоод нөгөө санхүүжилт батлан хамгаалах юмас авдаг гэсэн болоод тэрэн дээр нэг суурин дээр норчвэ гэдээ хувийн чадвар байгуулагдаад тэгээд тэнд жүжигчнэр ороод 3 4 жил ажиллаад тэндээсээ дараамын чадвар захаа ингэж шууд 10 10 жилээр нь явахгүй байж ямар амар явчих вэ төрөөд тэгээд үтэн нөгөө танаа нөгөө Чингис хаан нөгөө төрөөд тэгээд ярьсан ч дуусчих жил та дараамын чадвар дээр жагаад тэгээд өнгөт нэт дороо өнгөт нэтээсээ маск продакшныг байгуулагдаа За тэгээд ингээд одоо орфей чатад ажиллаж байна гэдэг. Тэст нөгөө наач игээч ямар ч амтгүй байхгүй байх. Болоогүй. За сүүст ягаад орохор уусан юм бэ? Инглиш гэдэг. Ягаад жүжигчин бол гэдэг. Сүүст бол хараа яг үндэ бол нөх аймар лагийн бодвол жүжигчин биш юм бол гэж ороагүй. Тэг бидний үед чинь нөгөө айхтар канон их гараал Вандам, Шеки Чан, аа супер супер одуудын тухай канонууд гарч ирсэн. Тэрнээс бол сэтгэл хөдлсөн. За ер нь ийм их жүжигчин бол гэж юм жүжигчнийг бол тэг сонгосон. Тэ орж ирээд яг жүжигчний мөн чанарыг бол 2 3 дугаар курстэ орж иж аа гуй ийм биш юм бэ нэ чи. Шал өөр юм байл гэж одоо мандан болох гэж байна. Та бол мандан болох гэж орж ирсэн шүү дээ. Би гайхаад ирсэн юм байна. Тэ ягаад мандан шиг боддгоо юм бол гайхаад. Мандан шиг болоог бол тэ.
шуурлгээ. Шуурлаг дараа явцсан. Гэхдээ Джеки Чан талруугаа байгаа юм шүү. Жохон. Джеки Чаны тийм нэг комедист тийм. Тэр бол байгаал та. Байгаа шүү дээ. Нэг ингэдэг нь байхгүй л дээ. Тэрэн шүү буснууд ер нь байна шүү дээ. Үгүй гэхдээ ингэдэг нь байхгүй гэж заанаах ч юм бол ер нь бол шуурлаг дээр ч харуулдаг ер нь хамгийн өвсөлттэй хамгийн хөдөлгөөнтэй. Хөдөлгөөний хувьд бол гайгүй. Хүлмүлэх дээшээ гардаг. Бас хөрх оролцол байсан юм шиг. Тэгээ дундаас хайчихгүй. Тэр үүдээ бол. Гүлийн толгон дээр гараа ингэсгэл хайцсан юм шиг. Ингээд энэ бидээр ажиглаад хайцсан юм байна. За за мандам дим юм байна гэж бодсон юм шиг. Ингээгүүтэн дээ. За тэгээ сүйс танаагийн ч удаа хин юм байна. Манай ангич одоо заавал нэг яг мэрэгчлэр ажиллаж байгаа юм бол 3 4 хүн байх шүү дээ. Баясгалан гээд драм театрын жүжигч. Бага. Одоо Наран Баатар гэдэг нэг дуу оруулдаг. Манай хөрүүлгийн жүжигч байгаа. Сугрын болор гээд манай нэг жүжигч сугар багш шиг таны мэдээ. Болд эрдэнэ ихч واخхой тийм манай анги тийм. Яг нэг ихтэй яг юугаараа ажиллаж байгаа Алтан баг нэг зүйлс одоо Америкт байгаа. Ромиод тоглосон. Аа за. Ийм л хүмүүс байна да. За за. Энд ч одоо тэгэхээр ах нөгөө таны үед чинь нөгөө зөндөө бол асуулт байгаа нөгөө Чингис Мэгс байсан уу? Сүйст. Аль Чингис? Аа Чингисийн зогсоо мөсөө Чингис Мэгс гэдэг байдаг байсан гэдээ яриад байдаг шүү. Тэр арай боглог байсан уу? Тэр арай эхлэв. Атманы зогсоо. А атманы зогсоо байгаагүй байгаа. Ер нь тэр үед ер нь сугал атман хэм бэ? Тэр үуч атманч одоо за яг нэг атман гэдэг яг онцгойсон тийм бидний үед бол байгаагүй. Бид ч бас тэр үед бас гайгүй. Гайгүй. Хоорондоо их тийм юу байсан юм аа. Курсын ялгаа малгаар гэдэг зүйл их байгаагүй. Яг нэг. Тэр үед бол тий. Энэ манай дэтлэн гэж одоо энэ хүрлээ хөнхөр хүрлээ манай энэ үлзэгч ангийн залуу ирчүүд байлаа шүү дээ. Одоо манай Бяагийн ах Бямцагт ах. Аа. Эдгэр чинь бол их гоё хүмүүс байсан. Аа. Андаа инээд дали хүчтэй нэрэл ингээд завсарлаганаар чинь ах нар тийм цугл чинь бид нар ч очиад хараа суучих. Аавраагаар ингэж дуудах юм. Тий, тэгээл тэд нар чинь ингээд хоорондоо яриад энэ хэлдэл бид сонсоол. Тийм байдаг учраас тийм ямар нэгэн тийм хоорондын курсын нэг юу нэх байхгүйгээр л тийм байж төгсөс. Оюудны амьдрал юу хэр өссөн байх. Юу нэг одоо хатуур матуур тэр гоёд оюудын хатуур хэр их байхгүй. Тэр бид нар ч нэг зах зээл үе оюутан шүү. Тий. Бид ч яг 90 он. Эхний юунд орж ирэл нэгдүгээр курст орж ирэл нөгөө цалин байл авдаг байгаа л стипенд авдаг гэж байгаа л хоёрдугаар курсаас юу ч явахгүй бол ангу хаосрол шууд тий тэгээ зүгээр нэг юм өлөн юм зомби шиг хэдэг хитэн зомби нэр тий тэгээ л өглөө чи ингээд нөгөө нэг мэрэгжлийн чал орвол би халаалт тий шүү гүйж байгаа л ухаалцлаа сурцсан юу байл юм тий нэг гуц тавьчихсан тэмдэг хэлчих халуун ус өгөө босоод би халуун ус усан л босоод байна шүү Ой тий чи яг нийгэм хаосрцэн идэх юм байхгүй болчих юм тий. Гүүч чагаад унцдаг гэж ямар аймар юм. Тий чи өглөө юу байх юм бөөх оюутнууд ч өсгөл л ирж байгаа шүү. Одоогийнх шиг юм байгаа биш. Тэгэл байхгүй. Халуусанд буцсан халуусанд сэпгэл бас. Уссан дээр араас нь талах гэсэн шиг. Би нөгөө энэ дуулийн хичээлд ордог байхгүй. Тэгээ би тайзны ярианд хамгийн эхлээд өглөө 8 цагт ордог юм. Тэгээ манай энэ уртнасан багш манай юуны тайзны ярины багш тэ энд дуулаад гэж нэг нэгээр урддаг хэч. Тэр нэг юм сүүмэнсийн юм гэж толгоогоо арай гэж даахгүй гэл ороод ирдэг байхгүй. Тэр юм мэдсэн үү? Итэйг баа гэх сулхаан баг. Тэгвэл гэрээс нэг дөрөв борцох. Тэгээд нэг юм ялж хэрэгтэй. Баах уу чамж. Тэр нэг ингээл уугаар гурван борцох гэдэл. Тэгээд зүгээр. Сэргээл ороо. За хичээлд ороо. Сексэд хичээлээ сайхан орчлол гараа ирчихсэн шүү дээ. Гурван борцохдоо цэник аваа. За айгу хэцүү юм шүү дээ. Усан цэргэж байгаа юм чи борцоход алах байлгүй. Бүр ингэ нэг батарея борцоход бол зүгээр хичээлэг фул гэж шүү дээ. Яг гоо үнэхээр хэцүү байсан шүү дээ. Борцог болго талах гэрд байдгүй шүү. Талах олддоггүй. Тэр үйлдэл. Ингээд гудамжаар явж байгаа нийгэмд очлого сандрад очролчдөг юм яг. Юугаа юу мэдэхгүй тэр. Ямар ч бас нэг л юм хэрэгтэй юм байгаа юм гээд. Яа. Цэник хордлого сэргийлж шаардтайлна. Би бол санжийн тэр нүр талх ингэж хоортсон талх ирээд өглөөрөө тоонд хүрдэггүй дуустдаг. Тэгээ би бол 2 3 ч удаа талхгүй харжсэн тохиол байд жоох их талхын дарахад явах. Зарим нэг хүмүүсээ яг тэр ядрангуй царай бол нүдэнд харагдчихжээ байна. Одоо сайхан болцсон байгаа л. Аа сайхан сайхан. Нүднийг догор их хөөрөөд. Мангар том толгой та жижиг юм битэн. Бас нэг бие тамир овц өмссөн тийм бэлтгэлээ хийх гэх. Үстэн дэ. Шти та нар юу нэг тэр үеийг юу нэг оюутны үе чам хэцүү юм уу? Хамгийн их хоол иддэг юм шүү дээ. Одоо нар бол
одоо хүний хамгийн залуу нас тийм 20 дөнгөж гарсан. Тэр үед ирсвэц авч явах хэрэгтэй. Авчихсан хамгийн нөгөө өсгөлэн үеийн шүү дээ. Үнэ шүү дээ. Тэгээд тэр үед эдийн засаг тийм болчоод картын бараа руу ороод яг тэр үед яа дав баах. Тэр л давсан да. Давсан. Тэгвэл давсан болоод одоо байж байгаа л та. Заавал өсөв зүйл авахгүй шүү дээ. Та энэ үедээ зарим нэг ийм байсан байгаа байхгүй юу? Одоо нэг гайгүй хаажил мажил хийдэг хүмүүс ингэ хорондоо нийлж хагаад нэг хям ям тийм олдсон муутай юм уу гэж авч мавддаг л байсан байх. Тэгээ нөө айл руу явж шүү дээ. Ахих руугаа явж шүү дээ. За. Одоо тэднийх рүү очих тохиол. Тэгэл очно. Оройдо тийш очно ганц хоол идчихэл. Хоол идчихэл гэж бас алхах нь. Тий, тэгэл далавчтай юм шиг зэн. Турбо юм шиг. Хоол идсэн. Уанз уанз руу чи айгу баг хуруу. Тий, тэр нөө уанз энэ чи юмдаг баг ажиллахгүй л дээ. Баг зү тэг. Тэгэл яг 93 оноос нь гайг бол өссөн шүү дээ. Өнөө төгсөн дэлгүүр мэлгүүр гээл. Тэгэл бизнес бизнес яг бол бид чинь бас зах мах руу гарч марав лээ. Гарч марж ганц юм яадаг бол тэгээл нэг айгу юмны нэг өчрийг олддог бол тээ. За амьдрах хэвээр юм байна. Энэ хүнд үйд хүн амьдрах хэвээр юм байна. Амьдрахын тулд чинь толгой ажиллах гэх юм. Тэгэл лээ. Та ч удаа тэгээд төгсөж байгаа чинь хэдэн хон юм бэ? 94 он төгссөн. 94 яа. Бас гэхдээ одоо л яг бүх юм орж идэг үе гэсэн үг шүү дээ. 94 он бол хэдөө л ингээл яг нуу бужигнааны үе л байхгүй бас. Бараанууд орж ирэв. Театр чинь хүн үздэг үе бас биш. Тий. Тэгээд яг нэг мэрэгчлээ бас жоохон дуртай л байж л тэ. Тэгэл 8-д юм шиг татар бол явлаг явах. Явж ирсэн юм. Аа. Йоо, 93 онд Севрдловч нэг 3-4 сар болоод тэг хөөгдөн гал та. Тэ ирж ирсэн. Им нилээ маасан жоохон юм мөнгөний амтанд ороод нүд бүтэн жоохон. Жоо шунтаа талдаа болсон. Хорцолцсон нөө шунтаа талдаа болсон. Тэр ч жоохон юм ийгээд тэ. Тэр нэг бакал бакал зараал явц таас. Тэгчихсэн үе би. Ер нь тэргээр дайрч өнгөрөөг хүмүүс бол байхгүй л тий. Манай үеийнхэн бол тодорхой хэмжээний жижиг сажиг юм зарцсан л зарч үзсэн л хүмүүс. Бүх богоныг зогсоон тий. Тэгэд тэр үеийг бодоход заанай хата уран бүтээлч хүмүүс яг зөвхөн уран бүтээлээ хийгээд амьдраад цайхан амьдраад явах боломж боломж байна. Баяр шүү дээ тий. Тий, бага. Одоо л ийм болчихлоо шүү. Одоо бид нэг анх ингээл продакшн байгуулсан гэхэл бүх юм руу зүтгээл тий. Өөрөө жүрч юм шүү дээ. Тэг чи маркетинг руу ч ороо л одоо аж ахуй руу ч ороо ингээл эмс бол одоо бол ингээд гай цэгцрээд ирлээ шүү дээ. Зөвхөн Эрдэнэ цаан гэдэг нь жүжигч нэ хэлтэй. Бусад маркетинг тусгай ингээд аюу гай маркетингийн өөрийнх нь юу та одоо киноны студиуд гэж чинь том баг ингээд бэлэн байж идэх болчихлоо шүү дээ. Би тэнд операторын юм руу ингээд ажиллаж ороо л те. Найруулга руу ороод ингээд их шаардлага. Би зөвхөн уран бүтээлээ бодолж жүжигч юм. Үнэхээр яг хийгээд хөдөлмөрлөөд өөрөө толгоёо ажиллуулж зүтгэхэд л одоо яг цаг хугацааны үед бол яг амжих боломжтой гэж би бол бардам хэлчихэ. За, үсэрнэ шууд өнгөт инээд рүү орно. Өнгөт инээд хамтлаг бол оноо хошуу урлагийн хамгийн сор болсон анхдагч, бүр хамгийн анхдагчдын нэг баг шүү. Тийм ээ, баг. Хамгийн анхдагчдын нэг. Тэгээ тэрэн дундаас одоо маск продакшн төрөн гарсан гэдэг бол бид бүгд нэг. Тэгэхээр өнгөт инээдээс яриа. Өнгөт инээдэд яаж оруу? Өнгөт инээдийн та хэдэн жил болов? Өнгөт инээд чинь гэсэн юм аа. Өнгөт инээд чинь хамгийн ихний анхдагч хамтлаг шүү. Тэгээ харин дээ бүгд ажиллаал. Би орчин үеийн шатраас драмын шатрт ороод ажиллаж байгаад тэгээд өнгөт инээд би тоглодггүй байсан. Тэгээд өнгөт инээд байжгаад өнгөт инээдээс амби боё энтер шинэ үе гэж байгуулагдаж гараад. Өнгөт инээдээсээ тий. Тэд нар шинэ үе гэж шинээр байгуулагдаж гараад тэгээд чатрт байхдаа үлзэгч над санал тавьсан байхгүй. Хоёулаа энэ чатраас гараад юу байх? Манай өнгөт инээдэд ажиллах, хамт ажиллах гэдэг. За тэгвэл юу бодё гэх. Тэгээ бодоод тэр үлзэгч бас та хоёр хамт ажиллаж байсан. Хамт драм чатад ажиллаж байсан юм байна. Аа. Тэгж байгаа л би юуруусаа шийдлээ. За тэгээ гэх чи. Чатраас гарыг хамт ажилла. Тэр ч удаа шал өөрчлөлт. Нэг нь одоо улсын театрт байж байгаа хувийн сэргийлж болж гэсэн үг шүү дээ. Тий. Тэгэл окей гэл хоёлаа гараад хошуу урлагийн чатраас Баяр Магна ирээл. Тэгээд тэнд нөгөө сараа ихч аагийн ах Тэнгэрл ахын золбоо. Золбоолох зүйл үрдэн ингээд яг байгууллага байж исэн юм бэл. Тэгэл тэрэн дээр орж ирээл хамтлаг болоо. Тэгэл дараа жилийн MC орж ирээл. Тэгэл бичгэсэн л дээ. Тэгэл 5 жил бичгэнтэл ажиллаал. Сайхан ажилласан, сайхан ажиллаа. Идэл нөгөө яг идэх үедээ ажиллаж ирсэн учраас залуу яг 20-д тэл залуучуудтай. Жигнүүлсэн да. Чинхэн нөгөө зоригтой. Зоригтой ажилтдаг дээр байсан. За тэр үед ч нөгөө хүмүүс нөгөө хошин шог аймаар үздэг үед дээ. Тэг яг цаг үеийн цаг үеийн таарна шүү дээ. Тий. Сар тоглоод. Сар тоглоод. Орой болгон пик 4 сарын 1-нд 4 тоглоод үе шүү дээ. Тий. Нэг 4 сарын 1 болох гэж байгаа юм шүү дээ, тэгэхгүй юу? Энэ баг тэр авцаа гарах хөх шүү. Мэдхгүй наа. Баг тэр авцаа 40 хөх шүү.
тэр дөрөн сарын нэгэнд тэ дөрөв тоглолт гэдэг чи ястаа тэгж дурлуулж исэн үе юм чи яалч яг одоо энэ нөгөө цаг үе өөрө тэр цаг үедээ бол тохоо үедээ бол хэрэгцээг хэрэгцээг нь хангаж байж байсан мэт шүү дээ. Одоо бол цаг үе бас өөр болж байна шүү дээ. Тийм мэдээж тэнд байгаа урд нь хийж ирсэн юм одоо нааш авчирч татаад бол хэрэггүй байх гэж байна. Юм бол үе үе яри одоо энэ одоо комеди гэж гарч ирж байна. Comedy club одоо ингээд залуучууд гоё сэтгэлгээний хувьд арай өөрчлөгдөв. Гоё юм хийгээ гараад ирж байна шүү дээ. Чи нөгөө ялчгүй тийм байх шүү дээ. Тэг ингэж боддё. Одоо ч тэр үед ч нөгөө нийгэм нөгөө entertainment гэж нэг юм бий байхгүй. Тий. Үсрээд нөхөж л байсан юм шиг байна. Кино чадарч байхгүй тухай хүн шүү дээ. Тэр нөгөө хамгийн тэр нөгөө стрессээ тайлж яг үзэх ганц юм л тохиш шүү дээ. Тий байсан. Одоо бол энэ чинь аюу гоё гоё олон улсын тий дэлхийн шин чанартай гоё шоунууд орж ирээд ингээд тавигдаад тэгэхэр чин аргагүй л дээ. Тэгэл тэр цаг үедээ л нөгөө тэр хүмүүсийнхээ бас сэтгэл стресс тий бас нэг үзэх нөхөж хэлсэн л байж таа. Хаалаа тэр үед за нөгөө стипенд авдаг байсан газраасаа шууд хувийн сектор руу орлоо. Бүхэн өөр болно шүү дээ. Хувийн сектор театрт байж байгаа. Тэгээд хувийн сектор гэдэг бол шал өөр. Бүх юм өөр. Юу хэр юм танд мэдчихсэн юм бэ? Юу шууд логцсон л яасан л та. Би чин драмын театрт нэг 19 мянган төгрөгийн цалинтай байсан. Хүү маань төрцсөн. Бид нэр дөнгөж л эхлээл одоо орон байрч байхгүй. Тэгэл одоо ер нь театрт байхдаас бодчихлоо. За ерөөсө болдгүй юм уу? Ингээл яг яваад ивэл яаж амжих юм? Яаж гэлбүлэт гэж. Тэгээ хошуу урлагт ажиллах гэхээр яг одоо нэг ингээд баг болоод ажиллаж байгаа гэхэл ингээд нэг бас нэг болж өгдөггүй. Тэгээд нэг тохирно бүтэхгүй байна. Тэгэл ах үлзэгчтэйгээ ажилласан мэдээж цалин мөнгө л хангалттай аваад үнэхээр урамссан. Би тэгэл байр аваад тэгэл машаа аваад ингээд бүх амьдрал ингээд аюугаа жигтрэл өссөн л дээ. Үнэхээр бол орлогын хувьд бол шал өөрөлдөж байгаа тоо. Мэдээж огцсон мөнгө бол. Тэгэл өдөр болгоод удаж байгаа юм байна. Тий. За тэгвэл та маскиг юу н таад гарыг гэдэг юм хэний санаа байна? Маск бол юу яхуу ажиллаж байгаа өсөө хурдтай ажиллах нэг шаардлага гараал. Аа. Яг нэг бас нэг яг л ийм ажиллаж буцалж байгаа үед нэг машина тав болох юм байна. Маа яг яг тэр мөнгөний тал дээр бол тэр бодоагүй. Миний нэг хүүхэн боддог юм аа. Энэ сайн харсан л тээ. Тий, зүгээр яг гоё ахаа цааш гоё ажиллах хэрэгтэй гэх. Тэг яг нэг ингэдэг өнгө тэнэд ажиллаж байхдаа одоо магна AMC гэд урчсан нэг тайсан нэг нэгээ их мэдрээд ингээ ажилтсан. Тэгэл ер нь бол яг нэг залуу хүмүүсийн бас нэг тийм юу байгаад исэн л та. Ирч үз. Тэгэл яг гурулаа бол тэр дээр санаа нь хэлсэн. За яаж гурулаа хамтар гараад гоёачлаа. Гэл. Тэгэл нэг өдөр юусаа яг шийдэл ороод хэллээ. Хүслэх хэлсэн дээ. Яаж хэлэж вэ? Нэр яаста яаж хэлэж вэ? Хүслэх и шокнт орсон орсон урлаг байх. Орсон. 3 байх байх та. Тий. За. 2 уун шүү дээ. Аха, юу яах гисэн юм аа? Би 3 одоо ингээд цааш бас өөртөө сорж үзэх гисэн юм аа. Хүчийг үзье. Унах усх нь одоо ханавэ. Явс 3-аа нэг цааш хамтраад таашлаа гэхэл. Ингээд албыасаар гарах гэж байна гэхэл. Тэгэл хүслэх ингээд нэг царай нэг ингээд нэг цагаараа нэг болоорол. Шүү шокнт орчихвч. Тэгсэн юм. За ах мэд. Нэгэнт өөртөө тэгж бодож байгаа бол тий. Ийм сэтгэл зүйтэй болцсон тохиолдолд бол одоо яах юм бэ тийм үст бид нар юм хүнээр бэр сэтгэл зүйн бүхчээр дийлэх юм шиг за тэгээд өнөр амжилт хүсье сайхан ажиллаараа хэрэгэл горуула тэгээд нэг сайн орилж ивэл тэг одоо яах үст тэг садар юм байгуулах нэг л сэтгэл зүрхээр ингэсэн нэг тэгээд бүх юм шинэ хэрэгтэй тийм тийм тэгээд чи эхний тоглолт гэдэг чинь ерөөсөй хувь заяаны асуудал болчих жоохгүй аймар сенсац бол тэр чинь бүрсүүлдэ гарсан байна марсан байна гэл ингээд амар хүмүүс анхаарал татал юм болчихор чинь бүр том дарамт болчихж байна. Тэгээ ихний тоглолт бол унуул бай бай дусаа. Тэгээ ерөөсөө тэр их хэвчих тийм. Тэгээ цаана юу байгаа? Хүний хувьд амьдралын асуудал. Уран бүтээлийн замнал цаашаа явах хөдөлсөх гэдэг ингээд яг нэг юм торгон юм максин дээр ирж байгаа юм байна. Наашаа цаашаа алах. Амьдралыг шийдэх сүрхт юм ангал яваа хэрэг. Би тэр сандэ. Ихний тоглолт амар байсан шүү. Тэгээ Тэг. Тэгэл яг нөгөө тэгж их цэнгэлэгдэж нөгөө анхаарал ингэж төвлөрч тэрний хэдэлтэй гэхээр угаасаа яад гэдэг хүнээс чинь юм бүтээл. Тэгэл ихний тоглолт бол маш амжилттай болоо гасан л та. Бүгдээрээ тэгээд тэгээ жоохон ангирах маяг ороо. Жоох пэдэх ачаа цаа. Тэгээ. Ам ам жоохон бэртэл олж өгдөр ингээ. Болчинлог бол. Тэгж гусжгаад хоёр дахь тоглолтоо хийсэн чинь өстой нөгөө хог юм хийд юм да. Сахан газардч тий. Бодоо тий бүр үстэн. Тэгэл ойлгож байгаа юм чи. Заа ууш ингэж болохгүй юм байна гэдэл.
ингэж болохгүй юм байна шүү. Одоо энэ Англи саксуу зангууд татчихцгаая. Яах ч хэлдүүлээ байгуулчихсан юм бэ. Гой уран бүтээл хийх байгуулчихсан биз дээ гэж яриад тэгэл тэрнээс хойш л тэгэл нэг жоохон жолоогоо татал гэхэл ажилласан л та. Тэгээ одоо 15 жил ажилласан байна. Мас 15 жилийн дотор бас айтахан айтахан бас нэг яригдаад идэг мартагддгуу тийм юм бас хийчихсэн юм билээ. Мартагддаг. Тэрэн дээр бол таас тэ ихтэлтэй үү. Дивлиг одоо чи би санджийн одоо тэр нөгөө анхны би энийг анхны хүнгүүдийг мэдэхгүй. Тэр нөгөө нэг гэрлээгийн нөгөө нэг ингээд нэг миний ээжи ингээд нэг ботгог болоод юу яагаад гэдэг цог. Тэр сүүл рүү дунд цацал толтод тах тий. Тэр бас амар номер байсан шүү. Илэг авахчихсан. Юу яахш нэхний тэр нөгөө маскыг байлда та 3 гарлаа. Тэгээ бүтэн багш тав нөгөө продакшн гэдэг бол 3 хүний юм биш. Тий. 20 30 та бүгд маш том олуулаа шүү дээ. Тэгэхээр энийг та эднэр хэр хурдан хугацаанд ингэ бүрдүүлсэн бэ? Одоо нэг туслаж үжигчээд эмгтэж үжиж болтох байхчихсан. Бид хэдэ нэг уран бүтээл бэлэн болчиход байт. Эмгтэж үжиж болтдог. Одоо бүр яг яана итгэж өгөхгүйсэн юм уу? Эсвэл тохойд нэг ингэ нэг ийм хамтлагууд нэг наас цаашаа бол нэг бужигнаад исэн үе байж таарсаад. Тэгээд ер нь энэ гороо та орохоос илүүс болохгүй л болчихсон. Эмхтэй бүх жижигчлэл орох санал тавьсан байна. Тэг яагаад тэг гэрлээ санал тавьсан л та. Тэр үед гэрлээ чинь гэрлээ өнгөт юм тийм. Өнгөт байсан. Тэгээд заа минь төч нааш хараад ажиллах уу гэдгсэн чи. За тэг би ямар ч юм ахыг чиртэ уулзаадах юм. Тэгэл уулзаал. Бас царайг нь. Бас царайг нь солон болгох гэсэн. Тэгэл ирэл тэгэл. Тэгээд завхаа болохоор энэ коктейлийн сомо энтри анги байхгүй манай завхаа чинь. Тэгээд коктейлийнх бас тэнд соёлын төвөнд бид байрлалцсан байсан. Тэгээд биш манад нэг завхаа гэдэг юм байна шүү дээ. Тэгээ завхаагаа аваа. За хоёр охинтой болчихлоо. Хөш 360 нэг номер хийсэн чинь нэг манаач л нэг дөрв хэрэгтэй болчиход бит. Хөш 360 нэг юм ийм марзаасан царайтай юм өгөх байх. Тэр их алтах гэдэг. Бара дээгээ. Дээгээ. Тэр их зүүн царай. Тэр их дуудаа. Тэгээ ганзоо байсан тий. Ганзоо жилийн дараа ирсэн. Тэгээ дээгээ ирээд. Өөр чин заа яц юм бэл. Ингээл яг үндсэн бүрэлдэхүүн. Алдраа байсан. Чука. Аа, тий алдраа. Алдраа бас жилийн дараа орж ирсэн. Чука жилийн дараа орж ирсэн. Яг үнсэн бүлтгэн бол ингээд л. Тэгэл орж ирсэн. Тэгэл дээгээ ярддаг байхгүй юу? Нөгөө ингээд ажиллаал нөгч ингээд бүр ингээд яг анх тайзан дээр гарах гэдэл. Ингээд сандарсал сандарал. Тэгэл нөгөө ингээд нөгөө дөрөв номер өгсд. 3 хаалт ингээд уулцсад бүжигдээ юм хийгээд өгдөг нэ. Манай хүн болохоор яадаг вэ гэхээр нэг хувц олчаад ард ингээд зогсоод нөгч болохгүй. Ахаад гараад ахаад нэг өөр хувц өмсчөөл ард гараад гэдэг нөгөө номер номерд орж тоглох хэвээр юм чинь. Нөгөө бүр нөгөө анхны юм шокон дотчих жоохгүй баламгатаад. Тэгэл юмс юм хувцас солиод уул нь хувцас солиод гоё дүү текст байгаад гэдэг. Хувцас солилцоод гашиа зогсоод гэдэг гэсэн. Хараа зогсоо. Мэдхгүй байгаад сандраад байна. Сандраад байна тий. Тэгэл эхэлжсэн даа гэл. Одоос нь тэгээ бүгдээрээ мундаг мундаг гой гой дэлж болчихлоо шүү. Аа мундаг мундаг. Яг нь одоо ингээд ярих юм бол одоо танахсаас ч одоо ганзаа бол одоо сүүлийн үед ганзаа бүр мундаг зургийн дараа болж байна. Тий. Ер нь айгүй мундаг бүлэж биш та бэлдсэн биш үү? За гэрлэг бол угаасаа би үстэй нөгөө нэг занахад хэлэхэд танахс та нэрээ миний хувьд бол номер 1 шуурлагийн хамтлаг байсан. Би одоо нэстэн таадыг одоо саяны хүртэл үзээ. Одоо таад маа нөгөө тус тус таурын мөтел ингээд юу гарч байгаа. Саяны хүртэл үзээ. Тэгээд жүжигийн сонголтууд нөгөө жүжигчний сонголтууд бол таад үнэхээр ярилцаг хамгийн зөвүүдийн сонгож дээгээ тий. Гэрлээ, завха, чука, алдраа, ганзоо бүгдээрээ яг өөрөөр юм. Бүгд бүр ингэ супер одоо ингэ ботход үргэлж маск продакшнаар төсөөлөгддөг. Тэгээ багаар ажиллах гэдэг чинь юм байна. Одоо бид нар ярих жижигэ байсан. Жижигэ бай. Тий. Баанж бай. Баанж юу нэг хаалуулаа шүү. Одоо л яг хуу нэг корона морона гэд бужигнаад тэгээ ер нь ерөнхийдөө нэг үйл ажиллагаа бүур сайхан амьдралыг сайхан болохоор юу аягаад хийх үү те түр зураг тэрнээс тарчаагүй үгүй үгүй пауз юм байна те тус тустай бас ингээд гоё ийш тийш ажиллаад өөр өөр бас орчинд ажиллаж хүн өөр бас те хөгжөхтэй бас нэг вакуум ч болохгүй тэгэл ингээд хэдүүлээ ийш тийш ингээд шахаа ажиллаж чаа за байла за хоол дээр манай монголчууд бол сайхан манайш сайхан зочноо дараа монголчуудын хоол гоё яна та сайхан тэгэл ажиллаж чаа хүмүүс бас асуугаад гайхаад байла яатсан бол ийтсэн юм бол гээ а тий манайд орсон манайд одоо ганцхан орсон Жахаарсан, чукаарсан гэдэг бид нар үгүйч асуулаа. Тэгээд маск хагаад одоо одоо нэг корона морон ус гайгүй очлоо шүү дээ. Одоо бүх юм нээлттэй. Одоо 100% очлоо шүү дээ. Энтэр харин хүлээж байна. Жишээ нь би ихдээ бүр юу хүлээж байгааг бол илүү таатайс нөгөө маскын сүлүүд гардаг байсан. Уран сайхны кинонууд үзэхэд айгүй тийм философтой, айгүй гоё тийм үүтэй. Та ядаж кинондоо орох байлгүй дээ. Уран сайхны хааник тийм маскара.
Тэгээд ямар ч эхлээд уулзаад уран бүтээлийн төлөвлөгөө гаргана л да. Юу юу хийх ёстой, яах ёстой тий. You be a hero. You can be a hero. За. Заны ах маань бол нөгөө ер нь бол та өөрөө тэгж боддог нөгөө дэлгэцийн уран бүтээл буюу кинонд би бол таныг хангалттай их тоглоаг уу гэж боддог. Тий. Хангалттай их тоглоаг. Аа тэгтээ миний бол нөгөө нэг үзчихсэн би кино театрт үзчихсэнээс санаж хайр харуулсал. Хайр харуулсал дээр би таныг анх удаага хошин урлагийн жүжигчнээс өөрөөр хэлсэн тийм үү? Зөв. Зөв. Драмын. Тэ чинь кино тоглох тийм боломж их гарахгүй нөгөө яа хувийн бардаас нь болохоор. Өөрсдөө анхаарал хандуулаа. Тэгээ сүүл рүүгээ явах бас нэг өөригөө сорё гэдэг бас кино тоглосон тоглосон. Ганцхан кино тоглосон. Сүүл рүү бол татан зэрэг тоглосон. Тэр хайр харуулж 10 оны кино л юм тий 11. Тэгээ яг манай анхны кино л да. Тий. Комеди хийх гэжсэн аа. Хүмүүс нэг яг уу нэг тийм их юм яригдалаа. Хошуурлагийн драм тоглож чадахгүй матахгүй гэж юм яригдаад байсан шүү. Тэгэхээр нийтвэлээ ерөөсөө нэг батлж чил да тий. Яг аль аль жанртаа тоглож жүжигчд гэдэг бас нэг үзэгч бас харуулах хэрэгтэй юм байна. Тэгээд жоонд энэ хүн жанр сонгоод тогсон байна. Тэр чинь нөгөө дуу нь юу юм бэ? Чи хайртай хэлсэн тавгаах юм. Хайр юм тэ. Тэгээд цаанаа ч өгдөг. Супер дуу, супер гойч кино. Драм дуус ажиллаад орсон юм ба шүү дээ. Тий, би чинь дараа нь 5 жил ажилласан. Тий, тэгээд угаасаа мэдлийн бүр. Юугаа тавилтсан, штампон орцсон, театрыг бас мэдэрсэн. Тий, театраа мэдэрсэн, шал өөрөхгүй. Манай багш нөгөө ган төмөр واخгүй ардын жүжигч шүү. Аа, манай мастер багш. Тэр хүн болохоор өөрөө бас олон жанр тоглодог жүжигч юм байсан. Тэгээд юу нөөрэл хэлдэг үсэн. Универсал бай. Жүжигчсэн юм бол аль нэгний тоглолт. Бүгдийн нэ, тий. Бүгдэнд нь тоглолт чаддаг байвал тийг бол жүжигч. Өөрөө болохоос бас комедмен тултлаад. Тэр юу байна? Мегмон оронготой тоглосон найрын ширээний ууц. Тэр алдартай шээ. Амар кино шүү дээ. Тэр жүжигч нь бүр алдартай комед. Тасарсан комед тэр бол. Багш бол өөрөө тэг Отелло, Гамлет гэдэг юм тий. Сонгодгоч усч гисэн, комедис усч гисэн жүжигч юм аахгүй. Тэгээд классик тийм. Сайн бас болов уу тэр юм. Юм ахвалгатай тийм. Гэтэл хичээч хичээгэл яваад байгаа юм басна. Аль аль жанрт нь тоглолц боломжтой. Ганц нэг баг юу нөгөө юу сүйс нөгөө багш усэ гэж одоо л мэдэж юм л да. Ганцхан их төгсгсэн тэр манай анх. А тийм ээ. Тийм. Ганцхан их төгсгсэн. Нэг тааж бас ганц л гэдэг юм тийм. Тийм тэр манай. Энэ юунаас ахв? Заанаахнаас ахв. Тэгээд нөгөө багшийнхаа усны тэрнийг юу ачт юм? Үүлийн талаас нь үргэлжлүүлээд нэг айтаг уран бүтээл хийчихэл гэж зүтгэж байгаа шүү. Тэр бол маск бол яг үндэ миний хамгийн дуртай хамтлаг байсан. Тийм учраас би хийсэн дуустал баг мэднэ бүх номерын ч мэднэ. Би айгүй ч их үздэг байсан. Бид нар одоо санаж байна. Лүмнэ хамгийнхын ч нөгөө хошиг айгүй үздэг байсан. Тэгэхээр болонгот бөөнөр уулын гэж хоор дээр зоо цаа би уулгаагүй хэлээд яг алттай юм шиг очиод итрэхэд ч очиод уулгаа бол үздэн. Гоё шүүхтэй яг тэр үечийг бидний хамгийн гоё. Тэгээ манай тэний бэрг үйснэ гэдэг тэр их хэлдэж шүү хүмүүс. Яа нөө алтраа үдэр энэ хятад болоод тэр чи аим шүү. Тэр хүмүүс одоо болт хэлдэж юм лээ. Тэр чи аим үүдэл болсон л доо. Аюу хүнд хүнд санаа нь цаан дэвш болсон. Үндэсний аюулгүй байдлаа холбоотой юм санаа яригдчих зайхтар номер таарсан тэр чи. Тийм. Асуу тэр үед танаа юу маскыг тэр үеийн юу хэдэн удаа толгод авсан бэ? Аа. Нэг сар толгод үзтээ. 30 30 нэг өдөр толгод үзтээ. Тэж тэр юусо 2 сар тоглож байсан шүү дээ. Тэр нэг морь гомдсон Монгол гээд юу чин тоглолт чинь 13 оны тоглолт. Эхнээсээ билет нь олдохгүй дуусчихсан. 13 оны тоглолт. Бүү бүрт. Наадсан ч үгүй. Яг энэ сар шүү дээ. За 2 сар. Өөр юу ч хийхгүй юм шүү дээ. Тэж шүү. Яг орой болгоно 7-оос. Орой болгоно 7-оос. Өөр тэр нэг ажлуудаа яаж цуд байсан? Ер нь олж үүч таа. Өглөөнөөс тэгэл бич юм шүү дээ. Тэгэл орой тоглолтын өмнө хэтэл бүдэр ирсэн байна. Сагийн өмнө хэтэл байж байгаа хэвээр. Тэр одоо тэр бол жүжигчний өөр их нэг дотор журам. Цагийн өмнө байж байгаа хэвээр бэлтгэлээ. Тэгэл тэрнээс өмнөх бүх ажлууд дамжуулаад. Нэг одоо яг тийм номерыг бэлтгэж юу хэрэг хугацаа шаарддаг юм бэ? Одоо хошин шиг хамгийн хэцүү нь зохиол واخхой юу? Тийм тийм. Бид нар ч зохиолч биш. Тийм. А бид нар юугаараа зохиол энэ зохиол дээр ажиллаад байна вөхөр одоо энэ комедиг мэдэрсэн туршлагаараа ажиллаад байгаа واخхой. А яг гой зохиол байх юм бол яг энийг мэдэрсэн драматургийн комедиг мэдэрсэн зохиолч байх юм бол биднэрт бол амралт. Тэгээ. Яг зохиол ингээд захиалаад аюул олон зохиолоор ирнэ. Аа. Нөгөө нэг гадна талаасаа бичиж байдаг байхгүй халтэрч умлаач гэх юм уу? Цаглагаанаа энийг галтдахта
нөгөө хэрэг юу хавчуулцлаа ч гэсэн тийм камер бичиж байдаг аа. Гүүштэй чинь хүний дотоод нөгөө нарийн мэдрэмж нь ансуудыг л гаргаж иж хөө инээж байгаа шүү. Чинь инээлгэн гэсэн зүгээр нэг ингээд жилийлэх биш шүү. Яг үнэн мэдэрч одоо зовхыг үнэн зовсон үнийг л хараад хүн шоолт инээд үзтээ. Тэгэхээр яг л дэгжил тоглох хэрэгтэй болдог аа. Халтарч умлагт яг өвдөж иж хүн инээхээс худлаа яа гэж өвдөл хүн инээхгүй шүү. Тэгэхээр чи нөгөө цаад дотоод тэр нюансыг л их гаргадаг тийм зохиол. Яг бид нар нөгөө авчирсан зохиолууд голөгдөд байгаа учраас ялч өөрсдөө яхас өөр аахгүй. Тэр зохиолдоо суулна. Хамгийн хэцүү тэр зохиолыг олох. Тэр нөгөө дотор драматургийн яаж гарах уу гэдэгт л толгой их гашлна л та. За тэгвэл 13 онд би нөгөө инкуш урилгаар танааны тоглолт үзчихсэн юм. Тэгээд гэсэн чинь инкуш биш хоолж иглэх болж гэнэ үг анаа за гэдгсэн чинь Одох юу яа гэдэг юм бэ? Бид таанад. Ченка алдчихна гэж. Яас муудалцаад байгаа юм бэ? Гүй покер гэв. Тоглолтын өмнө тэгж байгаа өөртөө сатаар болж өгнө юм. Зүгээр бүүрс бүлдэ датцсан. Чөлөө цагаараа. Тэгээд тэд нар яаж ит сууж инэ. Тэгэхээр баг нэг тоглох юм баггүй. Харин нэг гоё юм асууя. Үтгчтэй борган гэж ярьдаг. Уртгийнхан үтгчтэй борган гэж ярьдаг. Тэд тусмаа танайхан бол бүгд гэдэг баг. Би одоо хүмүүс асуусан. 40 оноо 60 оноо тоглоход их нэг 2 3 оноо бол нь угаасаа нөгөө адил дээр хүмүүс илүү инээж юм. Адиг илүү авч юм. Тэр нэг бол янзлаад явдаг шүү дээ. Тэр үзэгчтэй програм гэж нэрлэгдэв шүү дээ. Тэр ер нь угаасаа цаавал байдаг. Тэр ийм байдаг аахгүй юу? Одоо дуучдаа шүү дээ. Хоолоо сонсчихж шүү дээ. Дуугаа сонсчихж байгаа. Энэ алдах юм байна гэд мэдчихэд шүү дээ. Бол хурцсан байгаа. Тий өөрөө ингээд та хэд одоо жишээ бичлэг хийчихэд нөхөө. За энэ бол солиод болох юм байна гэдэг мэдчихэ. Хүний дотоод сэтгэлээс гарч байгаа юм яг тийш яаж хүрхэн мэддэггүй юм яаж хүлээж авах гэж мэддэггүй тийм мэддэггүй за энэ салах юм байна гэсэн хүрхгүй за та гэсэн хүрчин тийм тэр нөгөө нэг хүмүүсийн тэр нэг аваадсыг бид нар урьдчил таах ямар ч боломж байдгүй хамгийн аюултай тэгээ яад гэхээр бид нар чинь эхний тоглолтоо харна тийм нөгөө одоо юус ингээл нэг юм хийцсэн яаж хүрхэ мэддэггүй энэ тоглолтынх нь одоо тэр юм яаж хүрхэ мэддэггүй тэгээ бид нар чинь алах тоглолтдог байхгүй эхний хоёр тоо эхний яг тоглолтоо хоёр удаа 7-9 учраас тэгэл ихнийхээ тоглоол тэгэлс уучраа авахгүй явна шүү дээ чинь шууд ална гэж байхгүй хэцүү төмс нүдлэл нэг нэг л ингэж явна шүү дээ аврал ярэл юм хэлээч гэдэг яах вэ гэдэг үтгэж болохоор инех гэл хаагаа хараад байдаг үү тэгээд би тоглолт бол нэг тэгээд дуусна да үтгэжтэй л ингэ ял нэг гэдэг байт нэг даг нээлгсэн хүмүүс тоглоод Тэнгүүд нэгдүгээр нэг тоглолт уусаал ялцгаа. За ийм байх шүүш. Эн чинь буруу байж, энийг аавь. За ингчмээр юм бай. За энэ дээр яг аваад гэж. Энэ жоо хүчтэй болох юм байна гэл. Тэгэл гоё. Гэс ярилцаал хоёр дахь хийсгэж байгаа тоглолтыг усахчих шал өөрөлт баг. Үзэгчтэй юм аваадс мэдрэмж өөр. Тэгэл хийсгэж байгаа тоглолтыг хийгээл. За жоохон дутуу байвал өглөө сургуул хий. За ерөнхийдөө дажгүй шүүх юм болоод шууд амраад оройлох. Манайх бол заавал тэгтээ. Заавал урдчил тоглож. Тэгээ яа сайн дээр нөгөө үдшиг харах юм бай тээ. Тий. Налахад нөгөө тоглолцоод налах тогол үдс юу тоглолт үдсэн. 12 оны дараа Улаанбаатарт үдсэн чинь. Шаал өөр тоглолт үдсэн. Хамар бид нарт ямар тоглолт үдсэн чинь шаал өөр тоглолт үдсэн. Нөхцөл сайжруу явуудахгүй тий. Хамгийн өдөр үдсэн хүмүүс бол ер нь бол Тэгэхдээ яг нөгөө нэг тэр эхний тоглолт их гоё. Гоё ба мэдрэмж гоё тий. Анхны мэдрэмжээр тоглолт учраас налахыг мангар дуртай. Нөгөө анхны мэдрэмжээр чинь бас гоё гоё юмнууд гарчихна. Тэгээ буцаад хийхээр нөгөө нэг бас тэр алдчихдаг байхгүй бас. Тий тий. Яалаа гэд. Яа бас тийм юм шүү. Их сонь хэцүү. Эхлээд ингээд яг өөрөө яг нөгөө үнэн мэдрэмж гоё ингээд гоёт усчихдаг байхгүй. Тэгээ дараагийн тоглолтын дээр хэрэг олж авч чадахгүй байсаар байгаа дуусдаг ч үгүй. Тэгээ манай налахыг бол хамгийн гоё тоглолт юм шиг байна. Чинхэн анхны мэдрэмж тесрэлттэй. Тийм нэг айс. Биэрм яаж вэ? Бид нар ч үлээгээ. А тэгээд энийхэд бэлэн байж байгаа юм. Тийм зэрэглэх гоё тийм. Энийх гэдэг байтгүй нөгөө. Амар инефка гараад ирсэн юмсын ирэл гэж хэвчихгүй тийм. Хага бинэ дээ. Тэр хамгийн анхны тоглолт гэдэг шүү дээ. Алсан тоглолт. Гэсэн маскыг уусаа тэр тоглолт уусаа гаргаж ирж байгаа шүү дээ. Тэгээд тэр шүүмч уусаа нөгөө тэр үед ч амар одоогийн сошиал мошиал юм байсан биш. Маск алч. Маск ам дамжтгийл угаар явж байгаа шүү дээ. Тэр алч, тэр алч, тэр үзээгээл. Тэгээд тэр нөгөө хамгийн ихний тоглолтыг
бас налахт тэрийг үзүүлсэн болов уу? Тэгсэн. Тэгээд налахт үзүүлээ л хэвээр налаах гэсэн босоод лсэн. Гайхаж байгаа юм шиг юу болчих вэ? Их шинэлгэл байсан юм шиг байна. Маш шинэлэг. Тэгээд аюул хүмүүс хүлээтсэн байсан. За энэ гурав юу их нүгэл тээ. Тэгээд ингээл босоод лсэн чинь. Өө бүтэр гайхаж байгаа юм шиг. Яаж юм болов гэл. Итгэж өгөхгүй нөгөө нэг айдас нь. Нөгөө нэг яана гэсэн юм бүр ингээд тахин эзэлсэн байсан юм шиг. Одоо гэл боцсон чи маскын нэрээсээ юу вэ? Зүгээр ингээд боцсон чи хитэн дугаар байна. Хамгийн их хэлэхэд л одоо дорногов ус юм ба гэж хэлчих чи зүгээр. Яана гэдэг айдас гэхдээ үргэлж хүнд байж бол ер нь үргэлж өөрийг нь сайжулж байгаа хөөхтэй. Зөв. Ер нь одоо энэ жүжигэн дээр ч гэсэн яг л анх тоглож байгаа юм шиг мэдрэмжээр тоглохгүй болохоор болохгүй. Өөрөө тэрийг л нэхнэ. Тэгэхгүй юу гэдэг аргалах ч гэдэг юм уу? Тийм бол байхгүй шүү дээ. Амьд амьдэр мэдрээд миний энэ улмас зүрх сэтгэл догтлол хөлс бүгдийг өхөө хараас үүсэж байна. Яагаад аргалж болохгүй? Тэгэхээр өдөр болгон л шинээр өдөр болгон шинээр тоглох хэрэгтэй. Анх удаа тоглож ийн л гэж тоглох хэрэгтэй. Тэгэхгүй бол за ихсгээд одоо үзэгч төрчихсэн юм чинь энэ дээр нэг ингэ гэх юм бол үзэгч тэр хүлээж авахгүй. Яг амьд учраас. Ялгаа нь бол юм байна. Комеди тайтл өөрчлөл болов. А одоо энэ драмын одоо гим зэмч биш өөрчлөжсөн болохгүй шүү дээ. Яг л тохиол юм даа. Яг тохиол юм даа. Яг тавилтаараа л явна тийм. Тавилт өөрчлөл. Тийм. Яг хуучжнаас өөрөөс гарах бас тийм инфлизацууд байл болно. Гинтийн сэтгэл зүйн хувьд гоё тийм. Ийм хийчмээр санагдаж шүү дээ. Тэрийг бол мэдээж найруулж харж байгаа учраас а наа чи гоё шүү гэж хэлчихнэ. А жоохон буруу байх юм бол за хэрэггүй гэдэг ингээд найруулж шалуугаас тэр ингээд хайрц хайрцгэнд яачих. Үнэхээр найруулагчийн төсөөлөөгүй хүний дотоод мэдрэмж гарч ирж бол бас гайхалтай тий гоё мэдрэмжүүд гарч ирж болдог байхгүй жүжигчнээс өөрөөс. Тэг юм бол тэр бол бас гоё. Найруулагч бол юм л юм хөсдөг жүжигчнээс. Өөрө трактовка мэдж байгаа. Жүжигэ тавилта хатсан. Урд чадвар гэж яриад байгаа чинь тэр юм шиг байна. Дотоод сэтгэлийн тэр хүний тайлгч мэдрэмжүүд гарч ирж. Тэр гайхамшигтай. Тэг мэдээч нөгөө дүрмийн дагуу нөгөө бүх дүр дээр нөгөө дублерууд байгаа тий. Тэгээд яг тэрний хадаа. Тэгээд хэр удаа байна тоглох юм бодо гимзэм одоо. Гимзэм одоо 27 хүртэл тоглоно гэж. Сайн 3 сарын 3-наас эхэлсэн. Тий. Залуучуудаа тэгээд нөгөө хамгийн гол нөгөө урдгийн нөгөө гой гой сор уусан бүтээлүүдийг бол ер нь бол заавал утгалж явах хэрэгтэй шүү. Тэг миний нэг баярсан нь юу гэхээр 20-30 насны залуучууд аюу их үзэж. Бас театрын үзэж гой бэлтгэдэж тэр бас тийм иймэрхүү пост драмууд одоо яг энэ цагт нэхэж байгаа юм байна гэж ойлгосон. Нэхэж байгаа юм байна. Ийм минимал ийм яг ийм орчин цагийн драмууд яг залуучууд нэгчээ. Тэрийг үзээд кайф авчих. Үнэхээр бас тэр манай Батуулт өөрөө залуу найруулж одоо идэх гэж ирж байгаа 20-30 гарч байгаа залуу. Тэр хүний сэтгэлгээ гэдэг чинь өнөд бас шал өөрөөр харж байна шүү дээ. Жишээ би бол одоо энэ гинжим тоглоод Батуулт гэдэг найруулжтай ажилласнараа би аягүй юм сурч байна шүү дээ. Миний нүд чих онгойж шүү дээ. Оо ийм тэр хүний хэлж байгаа үг тэр замчин тэр над бас шинэлэг би бас хөгжиж байна шүү дээ. Тийм шүү дээ. Тий. Залуу үеэсээ. Бас найруулагчтай бас баярлалаа намайг сонгосон тий. Би бас баярлж байна гэж хэлэх хэрэгтэй. Тэр боломжийг ашиглав. Нөгөө нэг эрийн зах зээлийн үед ч нөгөө юу н театр хөнгөө гэжсэн бол одоо бол ингээд театр нөгөө залуу чинь энэ эргээгээд гоё нөгөө хүмүүсийн бас боловсролын түвшинд дээш яж байгаа тоо. Цаг хугацаа өөрөө эн чин мэдээллийн өндөр болцсон байна. Залуучуудын мэдлэг гайхалтай. Би бол одоо залуучуудыг магтмаар байна. Манай залуучууд айгүй гоё мэдрэмжтэй болсон байна. Айгүй гоё бас тэр жүжиг үзэж байгаа тэр соёл те над бол үнэхээр бас бахархмаар санагдсан шүү. Гоё. Та одоо нөгөө энэ 2022 онд ер нь яг юу төлөвлөж байна? Та цаг театрын талаар бол за гимзэм яваад дуусчихээн. Энэ зун ер нь одоо шинэ урамт төр гэвэл яг одоо харин бидэд маск нэг зүйл хийх гэдэл бас нэг айтахан комеди жүжигч юм а те. Юм ажиллах санаа бай. Ер нь бол дотроо бодож чинь тэгээд хоорондоо ярилцсан л та ямар боломж байна? Кино байхаар байна уу? Бас нэг кино интер нэг цаг хугацаа бас нэг тохироо бүртэх хэрэгтэй байд юм а. Гин сүр сар гэдэг бас юм хийчихнэ гэдэг чинь. Бас хэцүү. Тий. Тэр нөгөө ямар зохион байх хэрэгтэй. Имси ахт хоёр нэр юм ярих хэрэгтэй. Юу ч ер нь их ойрлцоо юм байна шүү дээ. Нэг юм нам уу хүн тэгээд ингээд юу ярьдаг. Имси ах бас тийм төрлөлтэй. Соёлын давталгаа та хэдийн бодож исэн шиг амжилтанд хүрээгүй юу? Амжилтанд хүрээгүй. Харин кино өөрөө бидний нэг алдаа бол тэр нэг анги кино байх босгүй байсан байх. Тэг чи мангар том өргөн цар хүрээтэй сэтгэв байгаа. Тэрийг цаг 20 минутанд багтааснараа бидний алдаа болсон. Багтахгүй. Сериал үзэх үү? Багтахгүй учраас үндсэн санаа энэ төр бас тодорхой хүмүүс хүрээгүй тий. Дэн дээр би бол олон ангид кино хийх байсан байх. Олон ангид кино хийж тэр эн чин бүр улс орн даяар өрөөсөн тэр том
зүйлийг чинь тэгж өргөн өргөн ингэж мурдаж тэр чинь ганцхан сэдв биш маш олон сэдвүүд байгаа шүү дээ. Соёлын довтлогоо гэдэг нэг тэрийг бид нэг олон ангид киногоор хийсэн бол илүү бүр гоё тодорхой өшөө илүү гоё болох байсан юм байна л гэж одоо боддог. Тэрэн дээр нэг жоо хаалтцаа. Нэг анги багтаад гэлж байгаа. Тэр Монголын анхны латте кофе. Бүтэлч мөчүүд кафете хамт. Би одоо сенс бас нэг асуу байна. Одоо нэг Монгол кинонууд дээр цаанаас нэг тэр кинонд тэдэн минут байх ёстой гэсэн юу зааж өгд юм уу? Тий, энэ кино чатрууд чинь лимит зачдаг байхгүй юу? Аа тийм үү. Тий, цаг 30 ч үлээ. Тэр чинь алдаа юм шиг өөрөө цаанаас бас. Тэгээ нөгөө одоо зарим кинонуудыг ингээд гоё гоё юмудаа ингээд монтажлагдаад бас утга нь алдагдаа. Гоё байхгүй. Одоо сая Batman-ыг үзлээ л дээ шинэ Batman. 3 цаг шүү дээ. 175 минут. Үзсэн юм. 2 цаг 55 минутын киногоо байхгүй юу? Тэгэхээр тэгжиж тэр нөгөө үндсэн санаа гаргаж шүү дээ. Одоо ер нь Marvel кинодын нэг хийгдүүлэн 3 цаг очлоо. Гоё кинонууд бол. End of the Game 3 цаг ч юм уу тэ. Одоо ер нь юм болчих. Тэгвэл манай нөгөө энэ кино цатууд өөрөө за цаг 30 шүү. Гэхдээ нөгөө орлого удаад байгаа байхгүй юу? Хоёр кино үзүүлчих гэдэг шүү дээ. Тэр чинь өөрөө нөгөө бас нөгөө энэ нэг алтан мөн үү? Тий. Богиндчих ялтчих. Кинонд бол. Цаг 30 минут яах? Бүрэн дүүрэн тэр утга санаа нь гарч өгч байхгүй санагт. Надад л утгыг санагтсан. Монгол кино гоё кино бол 220 минутын кино үзмээр шүү. Тэр нөгөө Batman Dark Knight Rises чинь 3 цаг кино шүү дээ. Монгол кино чадд утаан гараа байхгүй. Тэгэхэд дэлхийд бутал буддаа болоход байгаа байхгүй тэр. Харин энэ миний тэр нөгөө миний хэлэхэд цаанаасаа юу ерөнхийдөө энэ системэл бид нар бас Монгол дандаа энэ бүх юм ягаад энэ буруу систем л байдаг. Бүх юм шүү. Би нэг салбар хэлээгүй. Бүх салбар. За. Гэхдээ энийг энэ чинь зайлшгүй ярих хэрэгтэй зүйл байхгүй л да. Бид яг л байя л да. Хамаагүй. Тэр хүмүүсд нь өөрсдөө киногоо 2 цаг 3 цагаар хийг. Ашиг олохгүй өөр мэт. Гэхдээ үзэгчдэд уран бүтээлчнэрт тэр нь яг хүрсэх хэмжээтэй хүрчихэж байгаа хэрэг. Одоо шинэ маада сайн хэллээ. Магадгүй байг гэж. Тэрчлэн байг. Соёлын дотоод чинь 3 цаг 3 цагийн үг кино байсан бол магадгүй нөгөө тэрнээс илүү гоё хүн төрөхөөс гэж болно шүү дээ. Цаг 20 минут нь багтаахгүй 2 цаг 20 минут нь багтаасан бол тэр асар их юм илүү нэмээд багтаачих واخхой. Гэхдээ тэр ийм яриад. Тэр бас л энэ юм бас ярилцах хэрэгтэй тохтой өнөөдөр бид нар. Яг бид нар нөгөө зөв чиглэлээр явах хэрэгтэй. Уран бүтээлчдийг дэмжих бас тийм. Нэг талаараа тэр чинь маш олон цаг хугацаа юм зориулаад ингэч чаа тэгээд монтажлагдаад ингээ хайраа хайраа сценүүд нэг л монтажлагдаад л тийм. Эс тэг гоё байсан юм аа гэж харамсаал сууж байгаа хүмүүс л байж л үү. Тийм л та. Танаа маск амтлаг ер нь уур амьсгал дотоод тийм нөгөө chemistry гэж яддаг. Тэр ер нь бол сайн. Ер нь яг нөгөө багаар ажиллах нэг хамгийн гол чухал юм чи нөгөө сайхан харилцаа нөхөрлөл байх хэрэгтэй. Уур амьсгал дулаан байж ич уран бүтээл өөрөө гоё гарна шүү дээ. Тэгээ ямар нэгэн юу гэдэг нь яг юм журам бол байна. Байгууллагын дотоод журам дүрм бол байна. Гэтэ харилцааны үед бол бүгдээрээ сайхан. Одоо чөлөөтэй харилцаатай нэг нэгэн хүндэтгсэн гоё халуун дулаа уур амьсгалтай байдаг. Аа. Тэр бол хэр явуулах уу? Аа явуулах байх. Явуулах шүү дээ. Явуулахгүй бол амьдрал яаж тийм хамгийн өнгөнд ортын юм бэ? Өнгөнд ороодох ч яах вэ? Манай магнал гоё гоё сюрприз өрн да. А ер нь болоо. Тий. Магнал гоё сюрприз өрн. Хүмүүсийг ер нь хоолнод. Хорлохоос гадна манай үнц ингээл гоё сюрприз өрдөг аахгүй. Одоо нэг ийм багш болж гарч ирдэг болохгүй байна. Бидний сурагч нь болоо. Тэгэл ийм юбктэй аахгүй юу? Тэгэл ийм юбктэй ингээл гарч ирдэг аахгүй. Өвдөний дэв. Тэг яха биднийг бас л баярлуулчихдаг гэж бодсон гинэ. Тэгсэн нөө багш маань юбкай мини болгоо гараад. Тэгс чи буур нүстэй мөртлөө мини болчиход бид чинийх болчихож байна. Ий яд тэрчихэж байгаа юм гэсэн. Нөгөө чи гарч ирээд тэрэндээ бантаад өөрөө ичээд. Яс за одоохон багшны гарчаад ирээ гарч ирсэн. Ахаа юу юу юм болгоо ороод ирсэн. Дороо дутглаа засаад. Чи зүгээр явж явах чинь бид тээ. Ер нь яг жүжиг дээр одоо нөгөө та комеди хийж байгаа тэр нь юмаа мартах. Бүтгэл бүтэн одоо юмаа мартах. Зөндөө хэцэл таа гэж тий. Тэр үеийг тэрийгээ яаж яах вэ? MC яг тэр маймын тоглогдоод жоохон цаг хугацаа өнгөрсөн дараа тоглохгүй юу? Тэгсэн MC-г нэг л үлдлээс л цаашаа өрлөх хэрэгтэй байхгүй тэр. Тэгсэн манай яг тэргээ мартчихгүй юу? Тэгээ бид ингэ сууж байгаа л яг дараагийн бол гээд урдаслыг тээ. Оо гээд тэгэх нөхцөл гараа гахаад байгаа. Юу хүлээ гээд. Тийм. Нөгөөгөө хилээч хэл гээд хилж болохгүй ч үзэж байгаа. Тэгсэн чинь нөхцөл ингэ гахаад харж харж байна. Ахаа л явахгүй. Нүгөө хилээчих гээд. Нүдэрээ бити нөгөөгөө хилээч хэл гээд байгаа шүү. Гэтэл тийм тэгэх нөхцөл ингээ гайхаар ардаг юм. Тэгс нэл ахаа явахгүй. Тэ орсон уу? Тэгээд нөхцөл аа гэж санаа. Хайц дээрээ санаа.
Тиймгүй тиймэрхүү нь зөндө болно болно. Тохироогүй барайгүй юмнууд харин. Манай энэ золоо биш жүжигч аа. Тэр нэг лам гэдэг номер өгдөг аахгүй юу? Үнс мүнс гээл өөрөг мөрөг. Тэр нэг гэрлээ тоглодөг байж байгаа. Гэрлээ нэг ажлын юм гараад сандсаа золоо чи гэрлэг орнд гараараа гэдэг чиг. Тэгсэн золоо тэр номыг үзээгүй байсан юм байна л та. Тэгээ тоглолжсэн чи нөгөө хамт тоглохстай юм чинь зэрэгтэлтик амдгаа хараад инээг үзээс өгнө. Тэнд зэрэгтэл инээс чи боноо бас энэ бид нарт хамт тоглохстай юм чинь бас ингэ суудсан. Аа инээгээд үчи яаж байгаа юм бэ? Ямар хөөх юм бэ? Би хангуудаа үзэж байгаа. Болоо тоглохстой өөрөө олцсон тэр алж ий. Тий. Юу нэг тэгтээ жүжигчд нөгөө таатарас дүрдээ сайн орж ингэвэл тийм үс гоё юм зү тэ. Яг өмнөс нь ингээл жинхнээс яаж байгаа юм чинь тийм шүү дээ. Тэгэл тэр чинь ингээл урсаал явчих. Сайхан гайл. Таа ч гэсэн бас дуулахад бас тэн ингээд нэг гоё үе байдаг. Гоё гоё. Яг олон үсэлтэй гоё дуулаад байсан ч хандлага аваал ингээл гоё болдог шүү дээ. Тэр л мэдрэмж л дээ. Ятаж байгаа юм. Яг гоё ингээд жүжигчин өөр тоглолт маань өөрөө гоё үзэгчд ингээ баригдаал те. Хөөр бол тогтлол хаалга ташаал зүт ингээл дагцдаг байхгүй үзэгчч юу. Би чимээг болчихгүй. Бүгд чимээг болчих. Тэрний шиг сайхан нөгөө мэдрэмж юм да жүжигчдээ те. Гоё. Mask production 4 сарын 1-ээр ер нь хамгийн дэд хэдүүдэд олж ирсэн бай. Нэг өдөр. Манайх чинь 4 сарын 1-нд биш мартар чинь лав хамгийн амар тоглосон 10-аас тоглоод 9-оос тоглоод 12-оос тоглоод 1-ээс тоглоод 4-ээс тоглоод 7-оос тоглоод 9-30-аас тоглож ирсэн. 5 6 тоглосон юм. Түү мартын 8-наар. Христис юм аа. Гэхдээ ядарх аймаг ядарх юм. Ядарч тэгэл юури зүйл юм. Гэхдээ яг ганц нэг нь ганц нь халтурна гэж яах вэ? Күк. Одоо нэг дугаарыг хаях ч юм уу? Нэг номер дугаар хаях. Үгүй тийм байхгүй шүү. Яг ч юм уу. Тийм. Болохгүй шүү. Үзэжтэй тэгш. Хурч. Яг айх тараа. Тэгэл хоёр цагт чи тээ. Чест байхгүй болохгүй. Үзэжтэй. Мөнгө төлөө ороод ирж үзэж. 6 тоглох гэдэг чи аймаг ядарч юм. Аймаг ядарч тэгээ нэг яг өөрийнх улаан хараад тоглож байгаа ч тал. Гүрийч амжсан. Заа тэгэл сэргийн шүү. Сэтгэл зүгээр ингээл. Заа. За хоёр үлдлээ. Яа, хоёр үлдээ гэдэг нь амар сонсогдчих. Ямар хоёр дуу дуулах гэж байгаа юм бэ? Нэг нь хоёр цаг шүү дээ. Тэгээд нэг юм яг өдөрт 6 тавтаж хийх гэдэг бол сайн зүйл шүү. Тэгээд тэрээс нь ингэж явж болохгүй шүү. Яг л тийм сэтгэл зүй одоо яаж тогтлох хэвтэй, яаж уурлах хэвтэй. Яг л явж шүү дээ. Тэгээс ядар шүү дээ. Амар байх. Нөгөө түрүү тайсан нөгөө сэтгэл зүй нөгөө юутай болохоор. Тийм. Амьд югаараа тоглож болох юм. Тэгээд хит хит үе байна аа. Байна байна. Тэгвэл дахиад хоёр тоглох юм бол яг юм болно. Чи тэгэхгүй байхаа. Нэг өдөрт хоёр тоглох. Идэ чи нэг өдөрт 6 тоглоод байж шүү дээ. Тийм. Чарлс, Палс, Малс чинь одоо тэгэл 3000 үнэтэй шүү дээ. Тийм. Тэгэл хүний инээ чи ингээл нүргэлдэж шүү дээ. Цохигддаг шүү дээ. Нэг 3000 үнэтэй чинь. Хүр гэл давлгаа шиг. Тийм мэдрэмжтэй байна. Час гоё шүү. Чунаад бүр болохоо ойлддаг бас тийм номер байдгий шүү. Айлгүй яг бүр идэг бүр ингээд хөшөөл бүр ингээд ёо ингэ болий гэд сандласаа унжсэн юм харж л байсан. Сандласаа унаад ингээд шал ингээд мэдчихэж байгаа харж байсан. Ингээд чи одоо бүр инээдэ төөл үү. Тийм. Зүүн толж толж бүр болий гэж байгаа шүү. Яг ийш өвдөж шүү удаан юм бол. Бид чи хоорондоо нэг ингээд аюу их тийм тохиолдоно. Нөө энэ би тогтор шүү. Найзуудаар чи нийлэхээр яг бүр нэг амар явуулаа сүултэй тэрэндээ бүр ингээд энэ 20 минутад юм нийцсэн байдаг хөөхгүй. Тэгээд сүулдэгээ инээд гавчихчих тэгээд. Ийш өвдөө те. Өвдөөд энэ хоёр булчин ингээд бүр ингээд зангираад тэгээд тэгдэг юм болхгүй байдсан шүү дээ. Тэгээд тийм дугаарудад би бол одоо санжийн хөөхдөгтэй бид нэр хошигд үцгэр нэг тийм их юм бас заримдаа бас гарна шүү. Төвөдөг сайн төвөдөг бас. Төвөдөг бас. Яалчгүй цаг үе өөрчлөлт юм өөрчлөлт олон сонголттой болоод тэгэхээр яалчгүй. Тэрийг бол одоо ойлгох хэрэгтэй л дээ. Одоо тэгээд санжичээ. Тийм. Коронавирус гэж анзуурсан бол ерөөсө тоохгүй байгаа юм байна. Өдөр 6 тоглож чад яах вэ? Бүгд нь хийц байх. Сүхайц. Гүвц. Одоо ихтэй юм дэр бол одоо ихтэй хүмүүс бас их гоё болж байна. Би нэг юм баярлаад байгаа. Манай нэг түр хэлсэн соёлтой зэрэглүүд бэлдгэдэл гараад иччээ. Юм үдчихээ гараад байна. Одоо чинь найз зөвхөн дагуулад нэг одоо зүгээр ингээд ингийн жишээгээр гараад нэг хоол өгдөг гэсэн бол хоёул өнөөдөр гоё тэгж үдчихээ л та тийм. Дандаа гоё ингээд хосоороо үзэл залуучууд ингээд ичүүч үзээс бас хоёул харагдчихлаа. Дандаа л залууч. Битүү хоёо, дандаа битүү хоёо. Өөрөөр хэлбэл нь сайн байна уу? Үзэгч аягүй сайн шүү дээ. Энэ өөрөө нэг жижиг нөр бас хүмүүс төгцсөн байгаа юм л да. За үзээд хоёлаа тий. Тий. Дуусахаас дан. Бас сонирхолтой. Тавилт энэ төр бол илүү сонирхолтой шүү дээ. Одоо ер нь бол шинэ үеийн драм
пост-трам өөрөө энэ стандартын хувьд бол хаанч тоглоход одоо хүлэн зөвшөөрөхтөөр хэмжээ тавигдсан гэсэн. Маск ярьсан үнэхээр гоё нөө. Энэ стандарт нэг бич гэсэн гоё байна. Бүх юмараа нэг үзчихсэн бүх юмараа буцаад аялж байгаа юм шиг санагдчихээн да ялтчихгүй. Ялтчихгүй нөгөө жүжигч нь дэлгэр сайхан одоо ингээд нөгөө энэ тэн нөгөө нэг яг ингээд өгж авалцсна гэж ярьдаг шүү дээ. Одоо жүжигчдэр өгөө аваг бол өстой жинхэнэ гаргууд өгнөөс тийм шүү дээ. Сайхан бүр ингээд тулцсан мэдрэмж сайхан жүжигч шүү дээ. Тийм. Илүү сайхан гоё жүжигч юм. Гоё. Дулаахан тийм гоё жүжигч шүү дээ. Хүн тийм. Тэг дандаа нэг балер балер дүр тоглоно. Сайн жүжигч. Шагшуурчин дэгийг гэдэг. Сайхан үдчилээд өдрийг. Хэдийн өдрийн өмнө тэр ахаад тэр нөгөө Дорногов Симбагаас 3-ыг үдчилээд ахаад. Дорногов Симба гэдэг хамтлаг байт юм биш үү? Байт юм биш. Байт юм биш. Бод тэр. Тэр. Тэрнээс ш байгуулагдсан юм. Дорноговийн. Дорноговтой байт юм. Дорноговийн хамтлаг гэдэг. Би харсан дэрийг. Э жигтэрэ тайсан дэр Дорногов Симба гэсэн чи. Аа гэсэн. Дорногов ер нь ингэж нөгөө аймагын тий нэр мэрийг бас бидний чинь тэгж хамаагүй хэлж болохгүй юм байл л дээ. Тэгсэн чи нөгөө Дорногов Симба гэсэн чи нөгөө Дорноговийнхныг Симба гэж нэрлэдэг болчих чинь ерөөсөн. Нөгөө тэр номер гарснаас хойш. Тэгэл нөгөө ингээл нэг бүжийн хамтлаг юм болох тайзнер аран гутал. Симба Дорногов Симба гэхдээ чи хаагийнх ингээл Дорногов их өө чи Симба юм биш тэгээд. Тэг бид дэлжсэн хөх цаа юмж бас болохгүй юм байна шүү гэж аймаг орны нутаг тэг чинь нөлөөлнө юм их ойлтой хүчтэй байгаа юм л да. Тэгсэн чи харин дараа нь Дорноговд өөрөө Дорногов Симба гэдэг хамтлаг байгуулагдсан гэхээр дотор баярлаа. За за. Эргээр хүлээж авч ирэв. Хэдэн жил өмнө лээ яг нөгөө бид нэг наадам хахаар усан. Тэгсэн чинь өмнө нэг хамтууд гардаг шүү дээ. Тэгсэн Дорногов Симба гаргалт гарсан шүү. Ээ. Хоёр цалаа гэсэн уран зүйлээс байсан шүү. Тэгээд Симба гэдэг юу гэсэн болохгүй юм. Нэг хөөгтөд ирж гомдол тавиад. Заанахаа та яага Дорногов өгсөн юм бэ? Гөө яна уучлаарай бид чинь бодоогүй одоо харин бодож байна. Болохгүй юм байна. Хүний нэр оноох ч юм уу. Мотоорны нэр мэрийг ингээд тэгч нөө залууч сэтгэл хөдлөлгөөр л хийчих жоох байхгүй. Нэгсэн чинь бас тэр нь бас тэгж нэг тийм нэг сөрөг талаараа төрсэн байх. За одоо манай нэг уламжлал асуултууд өгд юм аа тэрнээс эхэлье аа. За ид үйдэг гарч илээ яах. Бучинууллоо. Тэр үйд бол тэгэл жинхэнэ одоо их мэдэрнэ үстэ од болохыг бол аюу их мэдэрсэн биш таавал олны танил болно. Охин хүмүүс бол зөте араас бол хөөгөө зөте ална үз. Яах жүжигч юм болохоор мэдээж жүжигчээ эрэхтэй жүжигчтэй чинь тэгэл эмхтэй зүгөрөлцөлт нь байдаг штэ. Заавал байх. Тий. Тэр яг мэдээж жүжигчний талаас бол бас хүндлэгдэл тийм бол байсан бас. Тэр юу нөх. Тэгэж эмхтэй жүжигчний чинь бол фэнүүд нь эрэхтэй жүжигчтэй байх юм чи. Яг тий. Адилхан тий. Тий. Одоо ойлгосон адилхан байх байхгүй. Ах бас тийм мухац залуус байгааг юм шиг лээ. Өөрөө амгүй биш. Одоо ч супер юм ярэл гоё. Эхтэн үе юм тэг өгшөхгүй. Нэг дүрээр ингэ. Нэг дүрээр ингэ. Заанахыг одоо харахад юу гэсэн юм аадаг. Тэр ялтаас бараг залуу гарагдаж байгаа. Хайлаа байлаа. Тавад яг гоё гэдэг. Ялт бол яг хөө тэгээд. Одоо ч бас нэг тор зумраад бас нэг өөр дээр анхаарч байна уу? Баг нэг. Зүгээр. Энэ одоо 100 хэдэн хилтэйсэн. Одоо нэг 10 дэйл хасчих байгаа маа. Спорт гоё болчихсон. Спортоор хичээллээд бас нэрүүл байх да тий. Уран бүтээл их ч одоо нэг жоохон гэсэн. Би яаж чанга найтаахан байхгүй бол. Морин дээр хоёр шогсчод хэлээ унжуулаад хөл гарны ангины төлөв хэцүүз. За кино. Кино гэсэн олон кинонууд одоо та бол нөгөө захиалгаар хийх ах уу? Санлууд бол ирээлээд гэл да. Ян зүр. Тэгээд цаг хугацааны асуудал. Тэгээд байх боломжгүй өнтөрхөл ажил төрлөнө. Санлууд бол ирдээ. Тэгээд яах вэ? Би бол ерөнхийдөө зохиолын сонирх нь. Тэгээд бас ямар баг ажиллаж байгаа сонирх нь. Тэрийг хааж шүүх бол. Single edition санал анх Ундмагч стайд ирэхэд яг Single-д бол яас ингэсэн юм аа. Тэр нөгөө тэр захирал гэдэг жижигхэн дүр байхгүй тэр чинь. Уулна. Тий. За. Тэр тэгээд нэг тийм бас нэг тэгс мэрсж байгаа байгагүй ч үлээ нэг. Тэг яах вэ бас нэг үеийн ойлаа тий. Нэг үеийн уран бүтээлч бас нэг ширээд ороод өгөөч. Хөө төглөө авах туслалуу авах бас тэр чинь яг нэг үеийн уран бүтээлч дэмжиж. Тэр нэг захирал гэдэг жижигхэн дүр байхаар. Тэр дээр нь жоох ажилчихгүй юу? Жоох сонирхолтой болгож болгоод. Тэгсэн чинь тэр нь ингээд яваад бас чи 2-1-2 маяар захад хэрэгтэй болчлоо гэд. Гэхдээ наачууд нэг тийм айхтар яагаад их юм биш юм биш гэсэн. Гэхдээ чи нэг юм захирал энэ хоёр чинь холбоотой юм шиг ингэж юм мэдрэмж төрчихсэн юм шиг байна гэв. Тэгээ ахаад яахта тэр мэдрэмж бүр өлий хийчихгүй жоохон хандраад байгаа юм шиг. Тэгсэн тэр нэгэд үзэж хурчиж. Тэр жижигэн тэр их сүйд ингээ хөрөөд. Тэ энэ ч одоо энэ хоёр чинь суучаач юм уу ч гэсэн гэдэг нь ингээд юм. Тийм хүмүүс сүйдээ яагаад. Яг тэгээ дараа нь хамгийн single-ийн дөрөв дээрээ болохоор яг тэр юугаараа
бүр гүйцтэйгээ дуусгаж байгаа байхгүй. Тийм. Ер нь чимплөр дөрүн нь бол үзег байгаа. Чимплөр дөрүн нь тэгэхээр ерөөсөө мэддэггүй юм тесээ. Айгуу нөлөөлдөг нэг хэсэг удаа тэр. Тэр кинон дээр бол тэр нөгөө үргэлж тэр нөгөө ундрамаг бүтлгүүтэд явж байгааг харшөөрөөд инээгээд явждаг захирал бол маш чухал дүр байхгүй. Тэгэхээр тэр чинь нөгөө хүмүүст ингэ хурчиж байгаа. Энэ яах гээд байгаа юм бол хандтаа болоо гэсний тим сэтгэл төрүүлэл яваадсан байл л дээ. Тэг яг бүтлгүүтдээ тэр захиралтай харагдаж таардаг те. Тэг. Тэр ялч чухал дүр шүү. Тэгээ тэр дөрвийг нь болохоор яг хөө яг тэр югаараа тэр хоёрын хайр сэтгэл дээр хийцсэн. Хамгийн суулт нь тэгээ шууд оо энэ над таартай байсан юм биш захилч нь хоёлоо өмсөлтөд тусчих. Бага штэ юнивэшн мунишн юу нөтөс байж. Ардчих кино тэрнийг нэг шийдлийн нэг жоохон очи юу юм уу оруулаад эртний юм уу оруулаад хийцсэн. Экос эрүүл амьдралын ус. Занах кино мөн жүжиг мүлгэн дээр юм дэмгэдэж жүжигтэй үнэлдэг тохиол их гарч ирсэн байт. Гарч ирсэн хоч. Тэд ямар санагдах вэ? Мэргэжилсэн шүү дээ. Үнэлдэж тоохгүй шүү дээ. Наа чаха нөгөө хил ордог уу гэж асуух гэдэг юм чи бас. Өмнө нь ч урал юм биш үү чи ийм л юм асуу. Хил ордог уу маа? Хил хилээ оруулах юм бол оруулна. Нэр шаардлагагүй. Тийм нэг оруулаад байх санаг бол байхгүй. Оруулах гэвэл тэгэл оруулах юм байна тий. Наа ч удаан харагдаад байна шүү дээ. Яруу сайд нөгөө ундрамаа дүр нэг үсэлт гэсэн эвгүй болоодгүй. Тэгсэн чинь ингээд яг толсон цай амир эвгүй мэл үлдээ. Юу гэж таасан бодох вэ? Нэр шаардлагагүй. За одоо 40 гарчаад үнс сураагүй юм байна. Тэгэл инээл. Удаан маяглаа тэгээд. Тэгэл үсэлтсэн л дээ. Тэгэхээр бас эвгүй байдаг л юм байна. Эвгүй эсвэл хүн юм шууд ингэж гарах сонирхол. Яа одоо ингэж за нэг жүжигчин ороод нэг сайн танихгүй жүжигч орж ирлээ. За сценүүд яа гэсэн хурдтай явна үстэй. За инглээ. За одоо үнсэлтгэл тэгэрч тэгэл. Нэг жоох ингэж харчаад тэгээ. За гэл. Мэржил дивч одоо тий. Ажил дивч тий. Ажил л байхгүй тий чинь. Син нөгөө жүжигчин мэдхгүй шууд хэл ороод урлахсан юм тий. Ойлго. Тэгвэл тэгэл оруулт тэгэл өгч шүү дээ. Нэг доод тас. Ямар төлгөл цааш төлгөөд байх. Оно оно төлгөөд ээлтэй байх. Төлгөөд ээлтэй шүү дээ. Бүр муу харагд авч үзлээ. Амд орсон шахалт юу л юу гэдэг. Хүчлэл хүлгэл гаргачихгүй гэдэг. Сасаваас хэлсэн ч гэсэн. Ер нь ихтэй тийм ээ. Үгүй нөгөө мэдээж жүжигчин хүмүүс за жүжигчийн янз бүрийн жанрын жүжигчдэр байна. Тэрэн дундаас ч нөгөө эмхтэй юм эрэхтэй үний юм нөгөө тэрвэрлж үнсэлтгий яг л үнсэлж ажил хүнд гоё харагдаж шээ. Тэгэхээр тийм хамгийн хэцүү юм шүү дээ. Хэцүү. Хамгийн хэцүү дүрх тийм. Гэтэ мэдрүүлгийн тулд тэгэл үнсэлтж л таарч шээ. Яг л хүнээрэл үнсэлж ажил хийх чинь тийм эсвэл дуу камерамаар хөдөлгөж ажил хийх чинь тэгээд яг үзэгчдэл юу харагдаж шээ. Үнэ харагдана. Тэрнээс тэгээд гэдэг үү дээ. Ястал бич гарчад яаж явах гэж байгаа юм бэ гэдэг юм байна. Ер нь бол гэхдээ та за тий тэр кинонууд бол угаасаа тэгдэг. Аа та юу нэг эротик киноны санд ирж байгаа юм. Наад тарина азар ирээгүй жоохон бүдүүн байсан болох бүдүүн хүнд ямар мнийх нэр эротик байх. Жоохон турхгүй байсан бол магадгүй бас ирчихсэн юм. Харгаан хүн яг л палпичад яаж олигтаа харагдах. Эротик киноны. Би ч эротик киноны. Бид бол угаасаа тий санд хийчихгүй юм. Тэгээ хайр маяр яг хөө тий хайр маяр юм бол тийм л хэлж байгаа л та. Тэрнээс бол нэг эротик үсгэлэл барайлна тийм. Таны хүн тэр нөгөө зан ахч бол нөгөө хошуу урлаг дээр болохоор ингээд бүр ингээд харахаар л энийгээ төрдөг мөртлөө би нөгөө анх орж ирэх гэсэн тийм. Драмын кинонууд, драмын одоо киноны урлаг ирэхэд та юу дандаа тийм драмын нэг бодлогширсан аав юм ч юм уу эсвэл бодолд автсан нөхрийн дүр мөр илүү ингээд аим бүтээгээд юм. Гүм та яг мэдхгүй байна. Одоо тэгэл тань эсвэл тийм санал утгатай байна. Одоо ер нь ерөнхийдөө нэг тийм дотгошогоо нөгөө энэ дотоод сэтгэл рүү өнгөсөн юм бол их санал тавиад гэж санагдаад байна. Тэр нөгөө дотор олон нүүнүүд шаналл одоо юу гэдэг те тийм яатгаж биш. Тэний тэний харизм бас тэгээд байна. Гоё атсааж байгаа шүү. Тань дүр нэг аа маавын дүрээд юу гэж жоохон байна дүр хөтөлтэй. Ой гоо тий би нөгөө тэр чинь эсвэл инээд би нэг аз жаргал эсвэл юм болохгүй байгаа нэг уудаг муудаг дүр илэхгүй байгаа байхгүй яг л бодлого шиг юм. Ер нь ингээд гэсэн тийм аа тал руу жоохон санал тавиад гэж биш үү. Одоо бодож юм лээс одоо гоо чи юм гэдэг бол догоо. Тэгэхээр аав нь бол яг янз л байгаа шүү. Аав ийм аав байна, тийм аав байна гэл ингээд бодоод тах тийм нөгөө одоо тийм байна. Тин эцэг хүний дүрүүд ийм л яатгах шүү.
нэг 20 дэдтэй залуугийн нэг гоо шоуудын дүр танд хийж ирэх байх та одоо. Дэлгэцэн дээр бол удлаа шүү дээ. Галзуурцаа хөшөө харагдав. Яга завцалцахгүй юу? Дэлгэцчээ ерөөсө насны юу нөгөө яг насаараа тоглохгүй бол дэлгэц тайцвал яг харгалж болно л доо. Гэрэлтүүлэг тэр юм. Дэлгэцчээ одоо ийм одоо би ингээ 18-тай хүнтэй явах юм бол зөнтсөн хүн зөнгөлөг үүж байгаа харагдав. Тийм үстэй. Сайн хулцсан юм чинь. Хотын хөлт тоглоо, хотын хөлт тоглоо гэж бол зөнтсөн өвгөл харагдав. За тэгвэл танд бол нэг гоё асуулт. Та яг ямар дүрд ер нь тоглоог байгаа тоглоё гэж боддог вэ одоо? Би бол нэг одоо бол зүгээр яг бас ингээл нас мастай ингээл төрслөг мөрчлөгөө бол илүү нэг тийм нэлен тийм том сэтгэлгээний тийм өргөн хүрээнд л тийм хүн тоглолцмаар санагддаг. Гол дүрттэй нэгэн түүхэн ч юм уу эсвэл одоо нэг тийм дүр тоглолцвол гэж бодож байна. Юу гэнэ хөө? Тэр чинь юу үлдэх юм? Чи хамгийн гол дээд нэг насан туршдаа үлдэх том бүтээл шүү дээ. Бүтээлд. Тэгээ яг одоо бол туршлаг тийм нас одоо энэ чинь хөдөлмөрсөн гэл аюу олон юм а бодоод бас нэг арай өөр нэг цар хүрээтэй нэг юм бүтээлтэл гэсэн. Нөгөө нэг жүжигчин болгонд аюу их нөгөө би ингэж бодоод байна. Жүжигчтээс сухаар түүхэн кинонд их дүр бүтээх юмсэ гэж үзтдик. Яагаад гэх юм бол түүхэн кино ингээд өвн удаан жил яригдаж байдаг. Хэрвээ та мантахой цэцэн хатан кинонд та ингэж чинь өөрийгөө ингэж төсөөлөл аль дүрд нь өөргөө төсөөлөх вэ? Би бол Батмунх та яа хандлах болох байсан байх. Зал байсан байх гэж боддог шүү дээ. За бас бай босгол хийх юм тий. Юу зүгээр өөрөө жүжигчин болохдоо би тэр дүрийг харж бас ийм гоё жүжигчин болох юмсан гэж бас харж байлаа сөхөөч тийм болохоор сөхөхийг ахыг бол бас их хүндэлдэг. Мондөг жүжигчин болох шүү. Тий, тэгэл. Ер нь одоо нэг тийм гоё хүч шавхсан гэх юм да жүжигчнээс нэг тийм бүтэл тоглож байгаа. Олон жил жүжигчин хийсний юу гэж тийм. Йоох тий. Дээрээс нь бодтой. Дээрээс нь сэнг бодлоо. Уусаа нөгөө алтаа гаргахыг мэдээж хинч хүсэхгүй. Тэгээ нөгөө стилэгэд нас яваад дээрэс нь түрүүнд тайсан зодоны зүгээр нэг 20 30 тайсан бол хаяа тай алтаа гаргачих чинь яах вэ? Тийм. Одоо нөгөө Эрдэнэ цаан гэдэг хүнийг Монгол улстай яриа Монгол улсын гавья жүжигч. Тэгээ гавья жүжигч ч юм уу тийм хүмүүс бол аль болох нөгөө хүнд алтаа гаргах тийм баг нөгөө юг болчиход байгаа юм байна. Хүн чинь нэгээ сонсоод ингэ сүрдэг шүү дээ. Гавья жүжигч оо. Тэгээ тийм хүмүүс нөгөө алтаа гарах юм нь улам хариуцлага нь улдлам ингэдэг нөгөө дээр болчиход байгаа юм байна. Би бол энэ шагналыг бол нэг тийм юу гэдэг. Над бол илүү хүндл байдаг шүү дээ. Энийг одоо энэ нэгэн дэх шагналыг авцсан бол энэ шагналын тэр хэмжээнд нь л байх болохгүй тийм. Уран бүтээл хийгээд бас нэг бие аятайхан авчих хэрэг бод тээ. Одоо тэгээд энэ чинь бас тоглоом бичлэлтэй тийм. Тийм. Тийм болохоор нэгэн хариулт чансааг нь харуулаад байж ил гэж боддош цаашаа. Энэ одоо энэ шагналыг нэгэд өччихөж байгаа юм чинь. Тэгэхээр хонгор сагсуурах юм аа л чит. Бүр улам л ячдаг юм билээ. Би бол авахта над бол амар юм хөцөөсөн шүү дээ. Яг яагаад гэвэл ингээд даннаа настай хүмүүс ингээд миний хажуу цогсож байгаа юм чи. Тэр чинь одоо яана би ч одоо яг авах хэрэгтэй хүн мөн ч юм уу биш ч юм уу. Дотор тэгэл бодчихсон чи. Ний нүг үлэхэд бол надад бол авахд бол хүндэл байсан. Тэ яг автсан юм нэгэн тавцсан юм чи одоо энэ автсаных нь энэ юунд нь те хариуцлагын үүрэг байх хэрэгтэй юм байна гэдэг л ойлголт төрсөн. Тэ яг тэрнээс хойш бол над урам орсон орсон. Ний нүг үлэхэд бол бас шагнал аваад хүн ч бас гоё сэтгэл гоё болдго юм байл. Юу гэнэ вэ? Хүмүүсийн сайхан хайр хүндэл хүлээгээ. За тэгвэл энэ шагналыг би тэгвэл авсан шагналын хэмжээнд нь уран бүтээлийг хийж байдаа л гэсэн над төсөл төрвөл. Тэрнээс хойш бол бас энэ уран бүтээлд илүү их уран хүчтэй орж, өшөө илүү гоё бас амжилттай уран бүтээлүүд хийгдэл явж байгаа. Тийм юм билээ. Хэз боддош. Гоё гоё. Тэгээ нөгөө бояг манай влог төрхтэй хэлжсэн. Ханд гавьяат гэдэг цолчон бас ингээд нөгөө тийм хаа газар нэгдүгürt бие аятайхан авч явах шаардлагыг ингээд үүгдэх юм билээ бид гэж яг таны сайн хэлсэн хүндлээ. Нөгөө талаар энэ нөгөө гавьяат гэдэг цолоо ингээд үн хүндтэй байлацхын тулд өөрөө илүү сайн хичээх хэрэгтэй юм билээ гэж тий. Өөрөө хөгжих хэрэгтэй. Би одоо ингээд болчлоо гэж болохгүй. Би бол одоо аюу хөгжиж байгаа шүү дээ. Одоо ингээд энэ гемзэм тоглож байна. Достоевскийг чинь тоглохын тулд маш их судалгаа хийн. Бас тий чинь аюу том мэдлэг нэмж байна. Өөрт шинэ мэдрэмжүүд орж ирж байна. Одоо би цаашаагаа ихэ сонгодож үжигт пост трам тоглох би бол одоо бэлтгэчихэж байгаа байхгүй чинь бас нэг сургалт өгсөнтэй адил. Нэг сонголт жүжиг тоглочих чинь би бас нэг сургалт аваа гарччихлаа юм л да. Гэхдээ чи өөрийгөө өөрчлөх, өөрийгөө бас нэг харах те ямар хэмжээнд байгаа юм бэ? Ингээд аа одоо ингэх хэстэй юм байна. Би энэ дээр ингэж хөгжих хэстэй юм байна. Одоо ахаад пост трам тоглох юм бол би энэ дээр энэ алдаа ингэж засах хэстэй юм. Ингээд хөгжөөл явдсан юм байна л да. Яг хүн бол уран бүтээл болгонд л хөгждөг юм байна. Одоо single lady дөрөв гэдэгт ингэ жишээ тоглоход
бас ундрма найз тав те баярлалаа гэж хэлээ. Бас намайг яа сонготоод маш олон залуучуудаа дандаа гадаад төгсөн залуучуудтай ажилласан. Тэ дандаа юм мэрэгчлэрээ тэр залуучуудтай ингээл байж би бас өөрийгөө бас ингэж өөрийгөө олж хараал те. За би юунд хоцрогдож байгаа юм бэ? Би бол энэ өөрчлөгдөх хэрэгтэй юм. Зөв өөрийгөө хаарч тэгээд эн чинь бол их тийм уран бүтээл гэдэг чинь өөрөө тийм гоё яваад байгаа юм л дээ. Хөгжчихэд. Энэ ундрмагчийн зүгээр манай влогт орж ирээд ажилд хандж байгаа хандлагын утгаар хараад бид тэр бас за энэ хүн ингэдэг ажлыг юу ингэж нэг те. Тий. Хай стандарттай хийдэг юм байна да. Юу ингэдэг юм байна да гэдэг яг нэг бага 2 цагийн хугацаанд л шинэ мэдрээд гарцсан байна. Тэр single lady дөрв бол ер нь олон улсын стандарт руу их төхөөлж хэлсэн шүү. Дандаа гадаадын мэрэгчлүүд ажиллаа. Оператор нь англи, дууны найруулагч өөрөө техник хэрэгсэлтэйгээ нэг англи ирлээ. Шаттаас ч нэг ари гэдэг нь хоёр бүр группээрээ ирлээ. Техник хүн ажил. Тэгээ тийм хүмүүстэй ч ажиллах чинь бас хүн чинь бас нүд нэгдэж байгаа. Стандарт нь өөрөө л байна тийм ээ. Киноны стандарт өөрөө ингэ шал өөрөөлөө. Тэгэхээр тэндээс бид нар ч бас их юм сураад байгаа. Аа за кино гэдэг чинь таасан камера барьж байгаа те юм хийж хүмүүс биш байна гэдэг чи ойлгож байгаа. Тодорхой хэмжээний хөнгө оруулалт байх хэрэгтэй юм байна. Химэн чигээд мөнгө олох биш хийх хэрэгтэй. Хийжээж мөнгө олох. Тэгжээж өөрө кинон өөрө чанарын өндөр төвшөнд байжээж дараа нь өнөө юм чин орж ирэх хэрэгтэй юм байна. Маркетинг гэдэг. Тэгэхээр бол ингэж жижиг жижиг кино цаасаагаа хийцэн кино яаж мянга гоё хийгээд бол яагаад стандарт чанарын төвшөнд хөрөхгүй гэдэг нь тийм ойлгоо. Яг дотор тол юусэн шахин л үгж болохгүй. Аа. Нөгөө худлаа гэ намба цууж чадахгүй болохоор тийм. Тийм тийм. Юус болохгүй. Тийм болохоор ч ер нь тийм. Тэгвэл намбас уухгүй бол өстө энэ өстө гоё юм аа. Түгхэж тахгүй юу? Тэгээд тэгээд. Тамиг яснаас хойш миний сэтгэл санаа ихсэн янз байгаад гэдэг. Тэгэл болоо биш. Эх бид нэг асуусай. Хүмүүс нөгөө Огос тайрэт оны нөгөө бүх кино кино юу гэдэг юм бүгд нь явцсан байна. Хоол бол айгүй нөгөө манайхан дээр нөгөө оюутнуудаас нөгөө хүмүүстээс асуухаар буржуйгаа мөнгөл тэр хоол бит кинонд битээ өгөөч гэдэг нэг 2-3 жүжиг хийлсэн байхгүй юу? За. Буржуй гэдэг нь бэлээ болоо. Биш. Буржуйгаа мөнгө нөгөө бүрг эргүүлсэн байгаа юм. А тий тий би юм. Гомтой ургана. Мангал том юм гэлгэр ут. Тэр үл ерөөсө киноныхны гол хоол ингэнэ. Ягаад. Нөгөө ер нь одоо ихэнх одоо энэ шиг тэгээд одоо тэгээд гомсын зарим. Одоо киноныхоо одоо болооч юм. Буржуй гомтой одоо болооч түгэ. Тэгэл хоол нь өөрчлөгдсөн чи гомнгууд нь өнгөтэй болоод ирсэн. Тэр зүгт гомтой салаад одоо. Буржуй гомчин байж байгаа шээ тий. Шөлтөөнийх юм. Хуурганых юм. Салаад болно. Салаад тий. Бүр ингээд тосон шараад ийм хууш уршиг болгоод байсан гэдэг юм байна. Тэгэхээр за тэгтээ тэр гомнтой тэр салатыг зохиосон хүн бол ахна шүү. А буржуй гомтой салаат уу? Хатаж байгаа. Тэр ч бас хэцүү шүү тий. Тий. Тэр бол за яг маазал та. Гэтэ ер нь танд хоолны кинон дээр ер нь хоол чухал уу? Хоол чухал байлгүй яах вэ? Маш их ядарна нөгөө яа нэг тэгэхээр хоол бас сайхан гоё хоол авч тамшаалж юмч бас кайф авна шүү дээ. Сэтгэлийн бас нэг юм шүү дээ тийм ээ. Хүч авах. Кинондор та хэд нэ хоолн дээр нь хэрэг хэрэг нь юу зах суцгац маш анхаардаг шүү. Анхаардаг маш анхаардаг. Маш анхаарна. Хамгийн чухал зүйл нэг. Яг тэгвэл тэр чинь нэг талаараа бас хүндлэл бай. Уран бүтээчтэй хүндлэх. Тэ? Тэнд ажиллаж байгаа тэр хөдөлмөр хөлс тэр ядарч байгаа хүмүүс аль болох тав тухтай сайхан хоол үздэг чинь бас нэг хүний сэтгэлийн таашаал. Тэгээ бид нар бол хоолн дээр маш анхаардаг. Нам аль болох айтаахан сайхан хоол дээр нь ингээд гоё хүмүүсийн хоол нь гоё сэтгэлийн таашаал авч явах хэрэгтэй. Танахнаас хоолыг хамгийн сайн тэр юм бэ? За манай баяр магна бол хоолнд бол зүгээр л тасархаа. Тасархаа. Тэр магнатаа байхад бол маш сайхан хоол идэн хизэж явахгүй. Үсэхгүй. Үсэхгүй. Дээрээс нь уйдахгүй. Тий. Манай хүн ч зүгээр ингээд бид нэр ингээд хөдөө явж байгаа шүү дээ. Одоо гэр бүлдээр ингээд агаад гараад хоол идэл гарч байгаа. Гараал гэж. Цаа би одоохон дэс юу асуух. Цаам асуух гэх нэг айлэр ордог байхгүй. Тэгээс гэж. Бого дээр хоол илэхээр болчлаа. Тэгээ сая идэв гэдэг сгүй гоё нэгэнт махаа гаргасан. Нааш ороод ороо. Тэгэл тэргээ итчихэл жоохон яц чааш ингээд. Хоёлын шиг зам асуугаад тэгээ хоёлаа ингээд чинь нэг юм амбарт ингээд нэг хүн хөөшөр хайраа байж байгаа гэсэн чинь. Энэ зам нөгөө тийш ордог зам мөн үү гэдгсэн чинь. Мөө мөн гэдгсэн чинь ингээд хөөшөрд нэг харсна. Танаа хөөшөр хийж байгаа юм уу те? Гэ тэгэхгүй гэдгсэн чинь нөхөд тийм ээ тийм гэ буруу харсан чинь. Зөөд. Үгүй байх чи өгөөгүй юм байна. Жохон гомдлоо. Манай бол хоолыг ерөөсөө бүр тасралтгүй. Би чинь бүр нөө сүулт миний хоол шингэхгүй. Хөтөө би өрнөө имафер болоо нэг хоол шингэдэг юм уу хаа гэж. Магна бол яажгүй чи зүгээр өөрөө идэгэрээ би үнэхээр дийлхгүй. А яалч гэдэг юм нөгөө тийм найдаг байдаг шүү дээ. Тийм байх тийм. Угүй ингээд үргэлж ингээд хоол ингээд баян ингээд ачаалал ачаалал. Одоо ингээд ачаалал бүлэг нэзээ. Хамааны хоол ингээд хийж шүү дээ.
киноны хоол гэж очив. Магнай гяс цөв ичдэг шүү. Ингээ төр. Тон нэгэл ичнэ. Тусна уу? Тэрэндээ түүртэхгүй тий. Тий, өөрөө тэр аюугаа яаж жаргалтай. Тэгэл гэл. Ма заанах энэ сэтгүү гэл. Чи хизээ ичвэ сая хизээ энэ тасалж аваад. Том юм гөрлөөс гяс тас. Маш мангар их махнаас нэг жижиг нэг. Гоё юм бэ? Магнай гэж манайс орноо орно. Гоё. Гоё тийм хүмүүстэй хамтдаа хоолны санаа завддаг байх. Тий, тэгээ өөрөө аюугаа гоё кафетаа тэр шиг хоол аюугаа яаж жаргалтай юм. Тэгээд аюу гоё шүү дээ. Манай магнач бас хамт явах. Тийм гоё шүү дээ. Магнай гоё. Занах би нүг яг асуух чад тэр кино. Та чинь Нэдвэн кинонд за драм кино гэсэн мөрс та чинь бас нэг аим шиг кино тоолсон шүү дээ. Ядуугийн зовлон. А тий, тий, тий. Ядуугийн зовлон. Тий. Ядуугийн зовлон тий. Аим шиг кино тоолох. А? Өргүү тий. Би өөрөө би нэг үзэхгүй байж байгаа. Газараа үзчих амар сонир болсон шүү дээ. Ятагын зүйл эвгүй асаагаад байна. А? Ятагын зүйл эвгүй эвгүй шүү дээ. Эвгүй юм аа. Тэр чинь ямар ч эффект гэхгүй юу? Тэ? Тэгсэн хэрэгтэл тэр чинь анх тэр нэг айлд очихдлаа амар эвгүй байсан. Тэр нэг байсан амар эвгүй байсан. За юм уу? Угасаа. Тэ, тэр сонгосон байсан ороо ийг юм байсан. Ингээ би дотор хацамаар байсан. Тэр угасаа тэр байсан. Тэр гацаагүй юм та байж тэр. Сэтгэл та нөгөө инкуш дээр нөгөө шүн ингээ орой явж байгаад манай эхнэр хүүхдүүд хөдөө авчихсан байсан. Тэгсэн чи хоёлаа ингээ явжсан. Инкуш их манай энэ хажуу талын байр байхгүй. Манайх 10 дугаар байсан. Харин ээ явжсан. Манай ингээ явж соёлоо явжсан. Та ганцаараа байгаа юм уу гэхдээ тэгээд ганцаараа байна гэсэн чи. За за баяртай. Ядуугийн зовлон гэж гараа чи. Зүгээр соёлоо дагараа инээч. Ороод ингээ суужсэн. Ядуугийн зовлон гэр парк гэсэн. Ивгүй хоригоо. За би нөгөө юу сонсчихсан. Угаасаа бид нар ярьцсан. Ганцхан манад сонсчихсан. Танайхан бол элдвэн зэмтэй бол нэгэн гүйл мүлтэй бол ер нь тулалддаг хүн олонтой уулзчихсан гэсэн. Тэг. Тэгээд бас хөөдөг хүн ч байх шиг байна. Нэг үсч байгаа юм шиг байна. Нэг үсч байгаа юм шиг. Ганцхан чи ингээд баргаад явж байгаа гот тэгдэг байхгүй. Ахаа би нэг айлд очих онч ёол гэдэг байхгүй. Манаа нэг найз байгаа гэдэг юм аа гээл яод гэдэг байсан чи гүй байсан юм бэл. Цаач нэг юм мэдэрчээд өөрөө зогтсон. Тэг ганцаар яваа. Манайс мэдгүй ангаагаа уудаа нөөг нь орж яа тий хөө юм аа гэж цац энийгээр яа тий ингээд тоолдог юм хайш. Өөрөө болохоор мэдрээд өөр газар оо нэг. Ингээд тэгчээд нөө хамаагүй бид нар цус тэгж хэлэхгүй шүү дэр чинь тий бас хүн амьдны сэтгэл санаа яач намрах гэж яах юм. Тэгсэн чинь мань хүн тэрийг мэдчихэд байдаг гэсэн юм ба шүү. Тэгээд тий бид тэг чинь ангаат л унтаад нөөг нь орж ирдэг л болтой юм шиг байна. Тэг орж ирээ яа тий нэг айлх гэхээр айхгүй тоохгүй тий цаа цаа явчихдээ. За юу дээ манайх цэнгээ цэнгээ марцсан биш юм. Одоо данахыг за занах цэнгээ. Манай нөгөө ширэн дээр дандаа нөгөө дотоод зүйлдэрсэн бүтээгдэхүүн байгаа. За цэнгээг үл хэлэх баха тий. Мэдэн мэдэн энийг уудаа шүү дээ. Бид цэнгээг уугаса үнэхээр гоё. Энэ үнэхээр илэг хамбал хамгийн гоё. Ачлагтай үед цэнгэг. Аа за тийм л хөт чи. Одоо бас авч өгөхгүй. Ялангуяа урлын хүмүүс тий. Ажил их ачаалттай хүмүүс бол энэ цэнгээг уулзчихсан. Баас цэнгэс гоё. Юунд банк утчихад байгаа шүү. Өдөр болгон бол нэг батраа явуулж байгаа шүү. За тэгээ манай жаарч бичлэг ихтэй байгаа шүү. Кафа гэдэг нэг фитофит манай үндэсний үйлдвэрлэгч фитофитын цитрипак савлгаад анхны кофе явахгүй. Та тэгээ амсаад үзээрэй. Яг л. Яг нөгөө нэг жоохон даун гоо даун гоо ядарсан үед нэг жоохон сэрэг хэрэгтэй болдог шүү. Тэр дөр хүмүүс янз янз сэргэл тайд. Өнөөдөр нөгөө гимзэг байхаа өмнө хаа нэг гоочход наачаа тэгэл. Цимбигээр явчихна. Цимбигээр явчихна. За тэгээ нөгөө түрний гэрж тэгэл мэдхгүй явчаад ээж тэр. Таавд нэ аим шиг кино нэрүүлж таатай аимхан юм шүү дээ. Юу нэ аимхан тоо. Гүү гайв шүү дээ. Аимхан юм шүү. Ганцаар байхдаа ядуугийн зовлонгоо бод айгаад байдаг. Зөвхөн ядуугийн зовлонгоос л байсан байхгүй юу? Ядуугийн зовлон. Тас тас талаа. Айхгүй байх тий. За гайв нэг нэг юм. Ядуугийн зовлон тийм кино шүү. Тэс нэр яг Монгол ахгүй байхгүй юу? Тэнгэс аймаг хол биш. Ойлцсон эффекттэй тийм кинодос болол нэг их ахгүй шүү дээ. Ингээл шүдмүд нураал алгуулж юм. Тэр чинь яг нэг ахгүй байгаад байхгүй юу? Баялаа. Юу аа хавтай ихс айж ирэх гайхалтай байна. Гэрхсэн шүү дээ. Яа яа юу юу хэвчээ. Тэр байш нэг тийм амар эвгүй байсан байна. Тэр батны юм таадаг тий. Тэр найдвартай тэр харж байсан байх нэг газарсан. Тэр үнэ хоол го таадаг тэр үед одоо чи ядан зүг чи дөл гэдэг юм бэ. Тэр чи 2000 орчим юм кино. Үнэн дэр юм кино. Харж байсан. Өнгөтэй нэтэй. Таа тэр үед одоо ингээд нөгөө танай кино 2000 оны кино байна. А яг тийм. Тэр үед бригад мгад их хоол хүнд тэр үед бас арай одоо нэгш биш байхаа тий. Тий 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 тэгэл яг хаа зохицуулал явж байна. Тэр айл мал зүйлтэй цой бууз мууз. Юу хамгийн хийгдэг бол юу юм бэ? Нөгөө юу бол бууз уу цой нөө? Бууз. Бууз. Бууз хийдэг тий шүү дээ. Сүүлдээ нэг бууз харахаа жоох эвгүй болд шүү.
Гэхдээ буудсан. Тэгээ хүмүүс чинь ингэдэг юм байна. Одоо ингээл өрөөд ядчих шүү дандаа буудс яд юм шүү дээ. Хүндтэй хоол учраас. Тэгээ дараалал нэг 3 буудс идчихчих бас яах вэ? Сонирм бол хэвчих шүү. Гэхдээ юуныхаа хувьд зөв те. Удаан энерги авахтаа бодвол шингэх удаан болохоор бас нэг хоолоор удаан байна. Их таргалалт энэ төр чинь бас тэр нөгөө ингэдэм юм байна. Бид нар чинь нөгөө шөн өрөө их ажилдаг. Тэгээ шөн мөнөөр хамаагүй нөгөө хоол иддэг чинь бас тэр таргалалттай. Тийм болгох тийм холбоот юм байна. Тэгээ гурд идчихэж байгаа. Тийм тэгэл тэр чинь юусан махгүй л хэрэгч. Тэгээ шөн мөн идчихэр чинь тэгээ. Шингэж. Одоо бол яг хаа тэр хоолыг бол одоо жоохон анхаардаг болсон л доо. Хүн дүм тоолоос жоохон. Гаагүй бас тэр шөн ажиллаж байгаа нэг ногоо хомоо. Тийм ногоохон юм тэр арай гаагүй хүн юм мэдээл. Ялалт бол манайхаа ялалт ус амар амх юм. Тэгээ түрүү наад чинь хилээд байхгүй. Монгол улс чинь хамгийн амар хүн гэдэг нь ядуун зовлон юм байна шүү дээ. Тийм. Баг л оо. Тийм. Тэр отойг. Эйгүү. Эйгүү тий. Эйгүү. Тэр их тийм ситуац наймаар бодит юм байна аа, хаагүй. Монголд байдаг. Тийм. Учраас монголчууд төрөөд байгаа байхгүй. Тий. Тийм хорогддог, барьдаг энэ төр гэдэг чинь. Гэтэл яг нэг юм боцчор гэрте очих байж байгаа тий. Та өөрөө гэрте газар байгаа юу? Эйг. Яг л зовлон. Одоо тэгээд хүүхдтэйг бойноор унтнаа гэдэг. Ятай зоолын үнэхээр юу би бол үгүй би салгал байна. Сайн хийсэн кино тий. Тий. Сайн хийсэн кино байхгүй. Монголчууд бүгд үзсэн байх тий. Тий. Тийм л. Айгаал үзээд баг багт тэр нөгөө нэг айгаал үзээддэг тий. Нэг айгаал. Фреди гэсэн. Фреди мэддэг. Фредигуд хэдэн оноо зүдэлдсэн шүү дээ. Бушгүйгийн үлгэрийн нөгөө шулмаснаас хөтлөө яддаг байсан шүү дээ. Тий. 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 Чарлал гэсэн чинь хинц дээрх нэг гарсан чинь биш та хөөхдөд нааш ин хараа. Ин шулам яста аймэр гэдэггүй ба. Хөөхдөд бүгд бүгдээр яарсан. Яасан бэ гэдгсэн чинь юу аа. Хаймрын ааз тун дээрээ наачаад тал нүрээ цагаан нар бутсан энэс яадаг. Тэр үедээ бол амар байсан шүү дээ. Тэр үедээ бол амар байсан. Одоо сүүлийн үеийн хүмүүсд бол тэдний чинь үзэж байгаа кино гэдэг чинь амар байсан. Гэхдээ тийм нэг юуны тийм айцтай кинод л үс амар. Их амар хувиргасан даа биш. Сэтгэхүй нэг амар шиг. Сэтгэл зүйн тий. Сэтгэл зүйн тийм амар шиг кинод л амар байгаа шүү дээ. Тэрийг үчит бас гоё шүү. Тэгээ дуугаар дээрээс үнийг амар айлгачихж байгаа давхар. Дуу аваагаар. Нөгөө Занахаас нэг асуух чинь залуу би нөө түрүүн шууд өсөргөө явцсан гэхдээ буцаж орой гэж байгаа марчиж та сайхан нөө манай инспецлизэд нэг ярилга өгсөн. Аа. Нэг нэвтрүүлэгт. Тэр ямар нэвтрүүлэг байсан бэ гэхээр нөгөө break dance-ийн үүсэл хөгжил Монголд хэрхэн явагдаад одоо ямар түвшинд ирчээд байгаа гэдэг нэг дэлхийн аврагад өрсөлдөж байгаа залуугийн талаар байна. Тэгээд би тэгээд тэрэн дээр би нөө нэвтрүүлгийг шалгаж явах хэвчээд Занахаг ярилга өгсөн байгаа. Гэсэн чи яг нөө овшин шогийн хэсгүүдэд орсон тавал break dance-ийг бас Монголд анх оролдож хийжсэн. Тэг. Мөс энийг байл шүү дээ. Тэр чинь гисэн бохгүй. Би 87 он 88 онд Артек томорсон юм. Олон улсын Артек төсөлд амраа. Тэгээ тэнд манай бүлэгт болохоор нэг Америкууд өтер байж байгаа. Америкууд анх тийм брейк хийгээд хийдэг байсан. Тэгээ одоо энэ цэцгийн бат уу бид чинь хамт явсан бохгүй. Тэгээ олон улсын хүүхдийн урлагийн дэлхийн наадам болоод баг 110 гаруй орон хүүхдээ удаа тийм. Тэнд ингээд энэ дэс пионер ордны нэг хэсэг бүлэг бүжигч юм хөгжимч юм. Тэгээ би болохоор нэг Оршилний Ми Паэд Мартек гэр тэмцээнд шалгараад тэг явсан багхгүй. Тэг очоод тэнд чинь нөгөө Америкийн хэсэг хүүхдүүд яг манай хажууд талын өрөөнд байдаг аа. Тэд нар ч дандаа брейк хийдэг. Тэнд тэднэрээс ч анх Майкл Джексон тэр чинь намдчих гарч тэр үчнө бүх юм ийм байсан хаалттай байсан. Анх брейк чинь тэнд хөрх оролдож маралдаад. Тэнд ирээд хийгээ төөст. Ад болсон шүү дээ. Ад ад ах нар чинь зүгээр шүү дээ. Очраал хийлгээл хөрхөн гац үжилчих гээлөө оройд удаал хийлгээл байрны буланд ахнартаа тайрал сулгацсан ганц удаа аваал тэгэх бүжинд би бол жоохон хоббитэй байсан л да тэг оюутан байхдаа ч гэсэн одоо энэ ган очр гээл энэ подго мод гал хийсэн бүлэг бүжинд дуртай хаашка юм талив шаашка нөгөө агшин тоглолт бид чинь ингээд оюутан бүжинд аа бүжгэлж идэх гэсэн дуртай одоо ч гэсэн энэ бүжиглэх дуртай л да. Одоо бүр энэ Монголоос ингэ брейдинг гэсэн дэлхийн шилдэгүүдтэй өрсөлдөг хэмжээний залуучууд гарч ирсэн. Тийм гэсэн. Одоо дэлхий рүү явж байгаа шүү дээ. Тэгээ манай Чубагийн зураачийн хүүхэд нь явсан уу? Одоо явж байгаа баг. Гой гой тэр чинь тэгэд гой буцаж тэр брейкданс чинь одоо 80-аад оны бүжиг одоо ингэ хэрэгээ те. Дүлгүүн нь дүлгүүн явж байгаа баг. Яг тэр үеэр корона цэцсэн баг. Аа. Яг тэмцээнд явахгүй дэсэн чинь нөгөө коронагийн шилдэг өгсөн чинь 90 градус. Тэр брейкданс маань чинь сүулдэ бүр ангаараа тэтч сүулдэ сургуулийн захиргаанаас арга хэмжээ авах бол ахын юу зүгээр нэг сануулга мануулга байгаад хөнгөтний бүжиг одоо хаанаас энэ нөхдүүд одоо буруу юу хийж байгаа нэгэл 80 сүүлд бүгч Монголд талга авсан. Тий, тэгээ энэ төсөлгүйлгийн дундынхан ингээл ингээл нэг хэсэг бүлэг ингээл нөхдүүд тэгэл дүүрэг дүүргээс ирээл хоорондоо баталтал таг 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 таг
гоё юм уу гэдэг. Гаталтай. За сансрынхан юмных ингээл баг таг. Реакч төрөл. Хоорондоо тохирцож байгаа л. Ирч дүэлээ хэлсэн. Тийм гоё юм. Тэгэл жодоо нар дуусах уу? Тэгээс үлд ялгцсан шаарлаж барьж байгаа л. Бүжгэн. Ийм юм нэг юм бол. Энэ гоо хатир үчээд тийм ухамсар суугаад байгаа юм ч тийм шүү. Гэхдээ баг. Уу ингэ цохол их. Уу тийм юм шүү тийм. Тэр би гайхаад байгаа аюугай байцсан хэрнэ. Тэр чинь ингийн байдал байгааг ухаа. Тэгэл батлан тийм л юм болно л доо. Батлан бодит батл болоод. Жинхэнэ байдал болоод байгаа юм байна. Жинхэнэ байдал болоод байгаа. За занаха хоёр дүүгийнхээ урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж харамгүй сайхан инээд хөөр бэлгэлж ярилцсан баярлалаа. Тэгээд таныхаа цаашдаа уран бүтээлд өндөр амжилт төсөө. Тэгээд манай лог ивент гэж цэнгийн бүтээгдэхүүнээ дэжиг та нөгөө орой жүжигийнхэнд аваачаа тийм нэг гооч тоглолт юм уу. За дээрээс нь жүжигээ тараад ч юм уу нөгөө орой гэрте очиод гоош сайхан энийг гаргаж бас юби хэрэг. Альжаал тайлбар маш зөөлөн. Аюу зөөлөн. Шалтгаан. Тэгээд нөгөө дандаа манай нөгөө энэ бүтээгдэхүүн чинь бүгдээ яг нөгөө дотоод юм. Дотоод юм дандаа юм гоё. Монголчууд аюу гоё юм хийдэг болчоод удаж шүү дээ тийм ээ. Бүх юм аа гоё болчлоо. Энэ шидэж аваа явахад амар юм байна гэж таагаа шүү. Тий гоё. Нэг та биш үү нэг өгөн байгаа л байна. Аа тэгэл ажил ганц хэрэг алдчихв уу? Тэгэл нэг нэгээр алдгаа л. Тэгэл нөгөө mass production-ийнхэн дэ бас урдлагийн амжилт үзээ яадаг бол mask-ийн фэнний хоёр фэн сууж байгаа учраас те. Mask-ийнх нэг бас уран бүтээл дахин дахин ойрхон хийгээсэй гэж хүсэж байгаа. Тэгээ та бүхэнд бүгдээрээ урдлагийн амжилт үзээ. Аа баярлалаа. Би ч бас ойр тэн гэж гоё яриаггүй бас сайхан байна. Гоё гоё тусламжуд сэдрээд таартай бас баярлалаа. Гайс болла. Өнөөдөр чи хэдэн сэл дээр тоглож байна? Одоо шиг хэд болж байгаа? Одоо 4. Одоо ингээл очно л та. Очоод бэлтгэлээ яагаад 7-оос эхэлнэ. Тэгэхээр бэлтгэл хизээ н хаал идэх үү? Одоо бол тагж хаал. Би одоо хаал идэх чинь сайн хаал идчихлээ шүү дээ. За манай өнөөдөр нөгөө simple. За simple application-аар та бүхэн 300 сая хүртэлх төргийн зээлийг 60 саяны хугацаатаар автомашины зээл авч боломжтой. Тэгэхээр анхны автомашины бажи бүтэл хэрхэн авч ирсэн нэвтрүүлгийн ихэнх хэсэгчлэн та бүхэнд одоо анхны автомашины авах боломж их хэлбэр болсон шүү гэж хэлмээр. Тэгэхээр амттай болоод байсан Монголын ресторан дээр баярлалаа. Та бүхэн Монголын дээр заавал энэ холыг амсаарай. Тэгээ яг одоо энэ нэвтрүүлгийг та нар үзэж байхад бол манай Lumina амлагыг Америк улс руу тоглож байгаа гэдэг хэлмээр байна. Тэгээ Америкт байгаа үзэж байгаа хүмүүс хүмүүс Lumina амтын тоглолтыг үзээрэй. Тэгээд ойр бас нөгөө коронавигийн үед бас хош энэ хамтад очих юм ер нь их яаг байгаа. 2-3 жил бүх магтц. Lumina ч гоё да. Хамгийн дөргод дөргоод үнэн шүү дээ. Энэ 2-3 жил яаг гоё тоглолтоо хийж байна. Тэгээд 25 жил өмнө маш том тоглолт хийж байгаа. Тэгээд Америкт байгаа бүх монголчуудаа бас үзэрэй гэж байна. За баярлаа. Subscribe дараарай. Bye. Баяртай.